Hi guys, хоббол болонгийнхаа цоо шинхэн дугаарт тавтай морил. Зяманахан та нараар минь сонь сайхан юу байна? Ингээ та бүхэнтэйгээ цоо шинхэн ховын бичлэгээр уулзах гэж байна. За тэгээд өнөөдрийн бичлэг дээр хідүүлээ штэ маш сонирхолтой зүйлийг ярих болно. Угаасаа л хідүүлээ айгуу сонирхолтой зүйлүүдийг ярьдаг л да. Гэтэ өнөөдрийн холбоос маш сонирхолтой байна болов гэж би бодож байна. Тэгээ би өнөөдөр бичлэгнийхаа сэдв нь болохоор штэ ийм сэдв өгсөн. Influencers in the wild. Окей. Ер нь хүмүүс айгүй их тэгж гадуур ярьдаг штэ ингээл тэр нь юу гэсэн үг вэ гэхээр инфлюенсерууд бүр ингээ галзуурсан яг ингээд өөрсдийнхөө яг тэр галзуу солиотой яг тэр байдалтай байна үнэхээр галзуурч байна гэдгийг одоо ингээ хүмүүс тэгж ярьдаг. Оо influencers in the wild энэ гэл тиймэрхүү бичлэгэнд айгүй их явдаг. За яагаад би ийм нэрийг одоо тэр сэдвэндээ ийм нэрийг өгж байгаа вэ гэхээр өнөөдрийн яригдах зүйл болохоор манайхаа хэдүүлээ бүр үнэхээр солиотой зүйлүүдийг хийдэг инфлюенсеруудыг яран заяа бүр үнэхээр айгүй амар даварцсан ингээд өөртөө айгүй их юмд бодчихсон инфлюенсер л гэхээр тест хүн болгоно л баг сөгдөөл урдан сөгдөөлтэй хамаг стөхөл гараг нүсэд л хатан хаа минь тест танд бүгдийг бид зориулъя боол бид нэр бол таны өмнө сөгдөөд ингээд танд бүх зүйлийг хийж өгье энэ гэж тийм бодолтой инфлюенсерууд одоо баг байдаг. Тэгээд баг өөртөө celebrity-гээ бодчихсан. Тэгээд энэ дээр ер нь айгүй асуудал гараад гэхдээ одоо influencer гэдэг зүйл чинь бол яг 2019 он. Одоо яг нэг ковидын үеэр айгүй одоо илүү эрч хүчтэй болж гисэн гэсэн үг. За тэрний өмнө бол яг уу ингээл сошиал медиа дээр юм хийдэг хүмүүс зөндөө байсан YouTuber-ууд айгүй олон байдаг байсан За тэгээд түүнээс өмнө болохоор яг TikTok гарч ирэхээс өмнө болохоор Instagram-ийн одоо IG girls enter гэж байдаг байсан. Instagram дээр айгүйх юм постлоо ямар гоё байгаагаа enter харуулж маруулдаг тэрмхүү охтууд байдаг байсан. Гэхдээ нэг TikTok айгүйх ингэж хүмүүс хэрэгэлдэг болсон хойш яг энэ influencer гэдэг зүйл чи илүү газар авсан гэсэн үг. За тэгээд хүмүүс тэрэн дээр бас айгүйх ингэж ярддаг олон нийт юу гэдэг вэ гэхээр энэ инфлюенсерууд бол өөрсдөө яг ингээд celebrity бодчихсан байх юм аа. Энэ инфлюенсеруудыг битгий хөөргөөд байгаа чи. Наадвал чи яг хуу тимээ олонний өмнө ингээ юм хийгээд social media хийдэг ч гэлээ celebrity бол биш шүү дээ. Тэгээ одууд бол биш ээ. Одоо хүмүүсийн уур хуржсэн юу вэ гэх юм бол анх ингээл 2020 онд ингээл TikTok-рууд айгүйх алдартай болоод influencer гэдэг title entry-г авсны дараагаар том одоо award яслууд ч юм уу MTV, VMA ч юм уу за эсвэл баг Oscar энэ дээр инфлюенсерууд явж байдаг болчихсон. Ингээд улаан авсны яслын дээр инфлюенсерууд ирсэн ингээд сууж мужидаг болчихсон. Тэгээ бүр хүмүүс тэрэн дээр хараад яаглаар энэ одоо юу хийж явж байгаа энэ TikTok-оор одоо яаглаар Oscar дээр явж байгаа. Энэ одоо инфлюенсер яаглаар Golden Globes дээр явж байгаа энэ гэл баг одоо ичигчгүй Met Gala-аар уйдаг болох юм шивдэ энэ гэл хүмүүс айгүйх тиймэрхүү ууртаагаар ханддаг. Тэгээд инфлюенсерыг бол ингээд celebrity адилхан одоо харьцуулж болохгүй гэж хүмүүс боддог. За тэгээд энэ инфлюенсер гэдэг зүйл чинь газар авснаас болоод одоо бол айгүй амар тийм entitled гэж ярьдаг. Бүр ингээд үнэхээр өөрт нь бусад хүмүүс бол ингээд энэ инфлюенсеруудад бүх зүйлийг ингээд баг үн төлбөргөө өгж явах ёстой. Тэгээ инфлюенсер л гэхээр яна та манай эрдэнээр үнгүй зочилж гэдэг юм уу инфлюенсер гэх юм уу замаа би та нарт ингээд брендийнхаа юмнуудыг үнгүй явуулаа энэ гэл ингээд бүх зүйлийг би үнгүй авах хэрэгтэй би ийм байх ёстой инээ тэрэ гэд ингээд бодчихдаг тийм хүмүүсийг entitled гэж яриад байгаа байхгүй. Тэгээд инфлюенсеруудыг айгүй амар entitled болчихжээ гэж одоо яриад байгаа. За тэдний тод жишээнүүдийг хэдүүлээ өнөөдөр ярих гэж байна. Та бүхэндээ бас 3-4 жишээнүүдийг өгөх гэж байна. Саяхан одоо Америкийн social media дээр, Америкийн TikTok дээр айгүй газар аваад одоо үнэхээр шинэхэн топикнууд байгаа. За одоо яг өнгөрсөн 7 хоногт л ингээл газар аваад бүүн болоолтэй ингээл хаасаагүй ярагдаад одоо энэ хүү инфлюенсерууд бол өстой жинхэнэ drag хийгдэж байгаа. Drag хийгдэнэ гэдэг нь одоо баг өстой нэр хүндээ алдаа хүмүүсээр доромжлуулаад айгүй их сөрөг сэтгэлүүд авч байгаа гэсэн үг. За хэдүүлээ эхнийхээ одоо драма руугаа орцгоо. Ойрд гадуур айгүй гоё Black Friday sale-нууд хямдралууд явагдаж байна Тэг ер нь яг энэ үеийг ашиглаад өөрт хэрэгцээтэй зүйлсүүдээ худалдаад авчих нь бол хамгийн ухаалаг шийдвэр байдаг шүү. За хамгийн загварлаг, дэгжин, чанартай хувцснуудыг худалдаалдаг Италийн Calliope брэнд маань ч гэсэндээ Black Friday sale-ийг зарласан байгаа юм байна. За тэгээ Calliope брэндийн
Black Friday-с л хэднээс хэдний өдрийг хүртэл явагдаж байгаа вэ гэхээр 11 сарын 20-наас эхлүүлээд 11 сарын 30-ныг дуустал явагдаж байгаа юм байна лээ шүү. Тэгэд энэхүү хямдралынхаа хүрээнд сонгогдсон загваруудаа бүр 70% хүртэл хямдралыг зарлаж байгаа юм байна. Мөн гоё мэдээг дуулгахад StorePay болон Pocket Zero-г ашиглаад төлбөрөө хувааж төлөх бас боломжтой шүү. За тэгээ Calliope брэнд маань угаасаа маш дэгжин чанартай өөр төрлийн хувцснуудыг худалдаалдаг гэдгийг бол та бүхэн маань аль үшний мэдэж байгаа. Тэгээ энэ гоё Black Friday хяндралыг нь бүү алдаараа манайхаа. За эхний маань драмагийн нэр болохоор шүү дээ. Hair by Chrissy drama. За юу гэхээр шүү дээ. Hair by Chrissy гэдэг influencer гэж хэлчихвэл одоо бас арай болохгүй мó. За мэдгүй. Influencer байж болно заяа. Influencer гэж хэрэглэгдэж болно. Яагаад гэвэл энэхүү эмэгтэй чинь өөрөө бүр ингээд юун дээрээ TikTok дээр 3.5 сая followersтай. Тэгэхээр угаасаа инфлюенсер л байгаа зү тийм олон фолловерстай учраас гэхдээ энэ нэмэгтэй болохоор ямар төрлийн контент хийдэг вэ гэхээр өөрийнхөө бизнесийг промот хийдэг гэсэн. Өөрийнхөө бизнесийг ингэж харуулдаг. За та нар ингэ нэрнээс нь харж байгаа бах те Hair by Chrissy гэж байгаа юм чи hair stylist байгаа юм. Үс засдаг хүн. Тэ. За тэгэд энэ нэмэгтэй бүр ингээд өөрийн гэсэн салонтой Аризонад байдаг Scottsdale-тай айгу ойрхон байдаг тийм жижигхэн хот гэсэн тэнд байдаг салонтой юм байна лээ. Тэр салоных нь нэр нь болохоор Habit Salon гэсэн. За тэгэд энэ салон нь бол үнэхээр амар одоо алдартай болчихсон. Яг үл өөрөөс нь болоод тэ ингээ өөрөө эзэмших чинь тэгээд celebrity хүмүүс очдог, influencer хүмүүс очдог гэдгээр айгу тийм алдартай болчихсон гэсэн үг. Тэгэд хүмүүс энэ эмэгтэйг нэрлэхтэй болохоор mention хийж одоо refer хийхтэй болохоор celebrity hairstylist гэдгийм бэ нэлээ. Тэгээ би энэ эмэгтэйг яг ямар celebrity хүмүүстэр ингэж үсийг нь зассан бэ гэхээр ингээд нэг тийм гэж хайхаар сүртэй celebrity одуудын үсийг зассан юм бол харагдахгүй байгаа хгүй. Одоо чинь Chris Appleton гэдэг эрэгтэй байдаг те. Тэр чинь өстой жинхэнэ celebrity hairstylist хүн шүү дээ. Kim Kardashian, одоо бүх Kardashian хүмүүсийн үс мөсийг нь засдаг залуу байдаг те. Энэ эмэгтэй болохоор яг тэгж амар одуудын үсийг засаад байгаа юм бол харагдахгүй байгаа. За яг хуу influencer-уудын үсийг нь бол засдаг юм бэ нэлээ. Окей. За энэ эмэгтэй тэгээ яасан бэ гэсэн чинь шүү дээ. Энэ эмэгтэйгийн одоо сервисийг нь авсан эмэгтэй нэг охин гарч ирээд өөрийнхөө TikTok дээр нэг бичлэг хийсэн байгаа. Тэрэн дээр болохоор ер нь жоохон сөрөг сэтгэлтэй байсан гэсэн үг. Ингээд очиод үсээдсэн чинь нилээн тэгээ надад таалагдсангүй үнэхээр миний expectation-тэй хүсэн хүлээж исэн одоо үнэлэмжинд маань хүрсэнгүй би айгу одоо зарлагдсан мөнгөндөө харамсаж байна. Тэгээ яагаад энэ нэмэгтэйг одоо баг ийм амар тийм алдартай тэ TikTok дээр ийм амар popular байгаад байдгийг баг мэдгүй юм а гэсэн ухаантай тийм одоо TikTok-ыг энэ охин хийсэн байгаа. Тэр охин нь ямар охин бэ гэхээр Not Famous гэдэг нэртэй тийм хяналттай байхгүй одоо TikTok дээр. Айгийн Insta-аас Not Famous гэдэг нь болохоор тэ алдартай биш гэсэн тийм нэртэй TikTok-ны нэртэй. Тэгээ энэ охин бол маш залуу охин баа. 19 настай гэж хүмүүс гадуур яриад байлаа. Гэхдээ яг өөрөө аль биесээр баталгаатай хэлсэн юм уу хэлээгүй юм. Гэхдээ ер нь угаас харахад бол маш залуу охин байлаа. Яг л нэг тинейжер дөнгөж одоо тинейжерээс гарах гэж байгаа ч юм уу та нэг. За 20 хүрсэн бол яг нэг 20-21-ээс одоо нэг хитрхэхгүй тийм залуу охин баа. Би ягаад ингэж насыг тодотгож хэлээд байна гэхээр энэ бол айгүй чухал зав энэ драмад нь. Ягаад гэхээр Hair by Chrissy буюу the Chrissy гэдэг эмэгтэй чинь болохоор өөрөө 49 настай гэж байгаа юм. Тэгээ одоо бараг 50 хүрэх гэж байгаа тийм эмэгтэй байгаа юм. За тэгэд энэ охин болохоор 11 сарын 12-ны өдөр өөрийнхөө Habit Salon руу очиод ингээд үйлчлэгээ авсан тухайгаа ингээд дэлгэрэнгүй одоо бараг review бичлэг гэсэн үгтэй ингээд өөрийнхөө санал сэтгэлийг тайлбарлаж байгаа тийм бичлэгийг TikTok дээрээ тавьсан. За тэрэн дээрээ болохоор ингээд бүгдийг л тайлбарлаж байгаа юм л да. Ингээд анханаас нь тайлбарлаа. Би ингээд яах гэж одоо ямар үйлчлэгээ авах гэж очсон бэ гэдэг юм бол хүсээ бодуулах гад энэ охин угаасаа өөрөө ер нь блонд охин байгаа хгүй үс нь бол блонд байгаа. Гэхдээ яг ингээ төрөлхийн тийм шаргал үстэй юм мэдгүй бараг л үгүй байх гэж бодож чинь яг л root нь гараад ирсэн гэдэг ингээ харуулаадсан байхгүй. Тэгэхээр яг naturally blonde бол биш байх зэ нэг тийм brunette үстэй юм шиг байла одоо бор мор гэсэн үг шүү дээ. Тиймэрхүү brunette үстэй юм шиг байлээ. За тэгээд энэ охин ингээд үсээ бодуулах гад очсон гинэ. За тэгсэн чинь энэ охины бэжтэй те би одоо эхлээд энэ охины энэ эхнийхээ бичлэгэн дээр юу ярьсныг та бүхэндээ ярьж өгч байгаа шүү дээ. Тэгээ дараад нь хоёр дахь бичлэгэн дээр юу ярьсныг нь ярьж өгнө. За тэгээд ямар үйлчлэгээ авсан гэдгээ бүр ингээд receipt-ийг харуулж байгаа юм заяа. Одоо талооноо харуулж байгаа гэсэн үг. Тэгээ тэр талоон дээр нь бол бүр ингээ айгүй detailтэй те тим юмны charge гэдэг ингээ нэг бүрчлэн юунд мөнгө төлсөн нь гараад ирж байгаа байхгүй. За тэгсэн чинь хамгийн үнэтэй charge нь юу байсан бэ гэхээр шүү дээ. Chrissy service гэж байгаа юм. Тэр нь болохоор Chrissy-гээс авах үйлчлэгээ. Тэгээ угаасаа иймэрхүү салонууд чинь яг нөгөө нэг одоо алдартай хүн ч юм уу одоо тэгээ яг нөгөө нэг салоных нь эзэмшигч ч юм уу тэгээ одоо хамгийн тэр салоныхоо од гэсэн тэ стайлистийн
одоо сервис нь үйлчлэгийн гэхээр арай жоохон үнэтэй байдаг штэ тий. Бусад стайлистуудтайгаа харьцуулахад бол арай жоохон үнэтэй сервистэй байдаг тий. Тэгээд ингэж тодтогч бичсэн байхгүй Chrissy service гэж байгаа. Тэгэхээр одоо юу гэж сонсогдож байна? Chrissy гэдэг тэр эмэгтэй яг үнэнгээсээ өөрөө биечлээд энэ охин дээр ингээ үсээг нь засч өгнө гэж сонсогдож байгаа биз дээ тий. За тэгээд Chrissy service нь хэнд хүргсэн гэж манайхаа $2,974. Зөвхөн тэр Chrissy service гэдэг дээр нь. За тэндээс өөр юм нэмэгдээ заяа. Одоо чинь ингэж coconut cream гэнэ үсэнд нь ингээд тижээлийн coconut cream түрхэж өгсөн гээд $570 болчихж байгаа юм. За тэгээ whipped cream гэнэ бас л нэг өөр cream юм шиг байгаа. За үсэнд нь түрхэж өгсөн тэр нь $456. За 7 seconds detangler гэнэ тэр нь болохоор ингээд detangler гэдэг чинь үсний одоо ширэлтээнийг гаргадаг одоо бодисыг хэлдэг. За тэгээ тэр нь болохоор $40. 50 цент гинэ. За тэнгүүдээ Melbourne Repair Restorative Shampoo гинэ. За тэр нь болохоор $32 гинэ. Одоо шампунаар үсийг нь угааж өглөө гэд ингээд шампуг нь үнийг нь тавьчихж байгаа юм байна. Бүр ингээд тусна оруулсан $32. За түүнээс гадна treatment гэж байгаа юм. Үсний тэжээл гээд $44. Окей. За тэнгүүдээ цаашлаад repair serum гэнэ үсийг нь одоо ингээд гэмтэлтэйг одоо нөхөн сэргээхийг одоо repair гэж штэ тий. Тэгэд repair serum нь болохоор $36 заяа. За тэгээ энэ бүх одоо үйлчлэгийн юм хум нийлээд нийт дөнөө нь $4152.50 болоод дээрээс нь такс орно. Такс нь $14.11 цент байгаад за үүнээс гадна тип өгөх шаардлагатай болно гарын мөнгө. Тэгэхээр тип энэ охин $50 өгсөн юм байна. Тэгээ нийтдээ $4216.11 цент. 61 цент. $4216.61 цент болсон байна. Та нар бодоод үзтээ үсэнд $4,200 зарцуулсан байна. Isn't that crazy? Үнэхээр солиотой биш үү гэж юм манайхаа. Би бүр энийг хараад ингээд шокнд орсон заяа. Би бүр ингээд нүдэндээ идэхгүй энэ буруу юм тавьсан болон тэр бүр шокнд орсон заяа. За яг хөө Америкт үс асуулахад бол үнэтэй байдгүй, маш үнэтэй. Одоо Монголтой харьцуулахад бол үнэхээр үнэтэй байдаг. Тэгээ ялангуяа одоо иймэрхүү том хотуудад бол улам амар үнэтэй бол явж байгаа. Одоо чи Нью-Йорк хотод бол бүр амар үнэтэй салонуудад ороход байна шүү дээ. Миний орлого, миний одоо стайлист дээр очиод үсээ засуулахад үсний тайралт манайхаа $75 гэдэг заяа. Эмэгтэй хүний үсний тайралт $75. За тэгээ би бол ингээ үсээ тариулахаас гадна та нар бол намайг мэддэг байхдаа ингээ үсээ одоо будуулдаг. Гэхдээ би бол одоо бол гайгүй будуулж байгаа юм заяа. Урд нь болохоор нэг 2-3 жилийн өмнө болохоор бүр үсээ айгүй амар бодуулдаг байсан. Баг коллежтэй хувьяасаа эхлүүлээд би улаанаарч бодуулж исэн, шараарч бодуулж исэн. Тэгээ үсээ айгүйх бодуулдаг. Тэгээд бүр блич хэлэхсээр байгаа миний үсээ амар тийм гэнтэлтэй болоод тэгээ миний одоо энэ одоо хэрэгжилж байгаа стайлист маань би энэ стайлист дээр очиод ингээд баг 3 жил гаруй болж байна. Тэгээд энэ стайлист маань надад хэлсэн байхгүй ингээд чиний үс чинь бүр ингээд блич хэлэхсээр байгаа бүр амар болж байна. Ингээ хоёлаа завсарлага авъя гэд тэгээ сүүлийн 1 жил хагас би бол ингээ YouTube хийж эхэлсэн цагаас хойш бол ерөөсөө үсээ бодуулахгүйгээр ингээд ургуулад яг хар үсээ гаргаж ирээд тэгж байж байгаад би саяхан 6 сарын өмнө л очиж дахиж бодуулсан байгаа. Арай жоохон үс маань гайгүй эдгэрсэн болохоор за жишээ нь би яагаад ингэж хэлээд байгаа вэ гэхээр ямар одоо миний үс хэдэн төгрөг болдог байсныг хэлэхэд байгаа байхгүй ингээд та нарт жишээ өгөхгүй. Би ингээд үсээ бодуулахтай болохоор balayage юм уу highlight хийлээдэг байсан. Одоо нэг тийм сор мортой ингээд нэг уусгасан гоё одоо будалтай байдаг шүү дээ. Бүр шууд ингээд бодчихгүй тэр чигтэн те. Тэр чигтэн бодох юм бол арай жоохон хямдхан байдгийн. Яг тийм balayage энэ чи арай жоохон үнэтэй те. За миний хувьд гэх юм бол миний үсний тийм будалт нь balayage за тэгээд засалттайгаа нийлээд ойролцоогоор $450 болдог байхгүй юу. За түүнээс гадна юу заавал одоо иймэрхүү салонд ороод үйлчлэгээ авч байгаа бол гарын мөнгө гэж өгөх ёстой тип. За тип чинь дор хаяж $20 $20 гэж солиорч байна. 20% авж байгаа үйлчлэгээ чи хэрэг $450 болж байгаа бол 20% нэмэгдэнэ гэсэн үг. За тэгээд ингээд нийлээд баг нэг те ойролцоогоор $500-аас дээш гарчдаг юм. Миний үс те. За тэгээд яг бүр 6 сар болгоно тэгээд очиод ингэж байхгүй л дээ тий ингээд дараад нь 6 сарын дараад нь хурж ирэхэд бол ингээд дахиж бүтэн бодолт хийхгүйгээр нөгөө toner and хэлгээ яваад байдаг шүү дээ тий. Тэгэхээр бас арай гайгүй гэсэн нэг. За яг ойролцоогоор $100,000 болдог гэсэн үг. 6 сарын дараа очиход ч юм уу тий. За тэг харж байгаа биз зүгээр миний хувьд бол тий $500-ыг үсэндээ өрнө гэдэг айгүй үнэтэй үнэлгээ авахгүй. Нью-Йоркийн үн тий амар үнэтэй гэж би боддог байсан чинь энэ охиныхыг хараад бол би бүр ёо гэдэг нэг татна гэдэг шидээс татсан.
Манайха юу вэ? $4,000 ч $4,200 те үсэнд өрнөгээ боддоо. Тэгээ энэ чинь ингээл дахиад ургаал ингээл будалт модалт нь ингээл яагаал явчих штэ. Дахиад ингээл будалт холны зү дахиад нэг 6-7 сарын дараагаар тэгээ дахиад $4,200 өгөх юм бах та. Аимшигтай. За тэгээ цаашаа яри. Тэгээ хамгийн гол нь энэ охин Chrissy service гэдэг бүр ингээ Chrissy-гээр үсээ засуулна гэд хамгийн үнэтэйгээ сонгосон байтал тэр Chrissy гэдэг эмэгтэй энэ охины үсэнд 60 секунд л хүрсэн гинэ. 60 секунд ч хүрэхгүй бүр маш богинохон хугацаанд ингээ үсэнд нь жоохон ганц хоёр хүрчгээд л тэгээ яваад гисэн гэж аахгүй. Үснийг энэ охины үсийг яг үнэнгээсээ хэн зассан бэ, хэн бодсон бэ гэхээр Chrissy-гийн assistant-нууд нь заяа өөр стайлистууд нь одоо Chrissy-гийн туслахууд нь гэдэг тийм хүмүүс нь одоо хийсэн гинэ. Тэгээ яаж ганц хоёр хүн ч байгаагүй баг 10-аад хүн байсан гинэ. 10-аад хүмүүс ингээл нэгнээс нь эндээс нь татаал нөгөөх нь эндээс нь яагаал ингээл айгүй хэцүү надад бол айгүй муухай мэдрэмж байсан. Айгүй тийм overwhelming situation байсан гэж хэлж байгаа хгүй. Би бол ойлгож байна. Би нэг л удаа нэг өөр салонд энэ өөрийнхөө орчдог салондоо биш нэг өөр салонд очисон чинь яг ягаад ч юм ингээд хоёр хүн ингээ зэрэг ажиллаадсан байхгүй. Нэг нь болохоор ингээ юу илээсэн юм шиг байгаа нэг сурж байгаа хүмүүс байдаг шүү дээ. Тим хүн ингээд хоёр хүн ажиллаадсан. Тэгэл хоёулаа зэрэг одоо нэгээрээ ингээл будаал нөгөөх нь ингээд зулгааж сенсмэнс хийгээд тэгэхээр амар хэцүү байдаг юм байна лээ. Манайха ер нь айгу тийм comfortable situation биш. Уул нь бол ингээд сонсоход айгу гоё сонсогдож байгаа. За ямар олон хүмүүс өсөн дээр ч ажиллаад гоё очиг санаад ингээд үгүй яг өндөө бол ингээд айгу хэцүү мэдрэмж байдаг. Тэнгүүд энэ охин хэлж байгаа байхгүй бар 10-аад хүн өөрийнх нь үсэн дээр нь зэрэг ажиллаж исэн гэд. Тэгээд нэг нь ингээл зулгаагаал нөгөөт нь ягаал айгүй хэцүүсэн гэд хэлж байгаа байхгүй. Тэгээд бас энэ охин хэлж байгаа 10-аад хүн хүний үсийг бодно гэхээр арай өөрөөр бодож байгаа гэж байгаа байхгүй. Одоо арай өөр одоо тактиктай байгаа штэ. 10 хүн яг зэрэг нэг тактиктайгаар ингэж бодно гэж байхгүй штэ тий. Тийм болохоор ингээд шал одоо өөр харагдчихсан гэдгийг бол хэлсэн энэ охин. За тэгээд энэ охин болохоор ганцхан одоо бодуулах гэж очиагүй юм байна л л дээ. Extension хийх гэсэн юм байна л нөгөө үсээ уртсгадаг юм байдаг шүү дээ. Яг өөрийн ч үс юм шиг харагдуулж ингээ үсэнд ч бүр ойж өгдөг ч юм уу те. Тийм одоо extension хийх гэж очисон юм байна лээ. За тэгээд энэ охин уул нь юугаа харуулсан юм байна л да ингээ inspo pic. Би одоо inspo pic-ийг нэнд оруулж байгаа өөрийнх нь харуулсан inspo pic нь заяа. Айгуу тийм нэлийн бүр bright айгуу тийм гэгээлэг тийм blonde үс байгаа байхгүй бүр нэлээд blonde гэсэн үг. Тэ тэр ч ихтэй ер нь нэг тийм blonde байгаа юм байна лээ. За тэгээд энэ охин анх ингээл яваад ороход бол те Chrissy хурж ирсэн л юм байна лээ. Өөр дээр нь хурж ирээд те ингээ үсэж чаа ямар юу хэлэхийг хүсэж байгаа энтрийг асуугаа. Тэгээ энэ охин ингээ inspo pic энэ харуулаад тэгсэн чинь за окей ойлголоо гингүү те энэ эмэгтэйч нөгөө нэг stylist одоо assistant stylist-уудаа за ингээд ийм хийгээрээ ингээ зааварчилгаа өгөө тэгээд Chrissy яваад гисэн гэж аахгүй юу. Тэгээ энэ охины хэлж байгаа нь болохоор те миний root одоо хүртэл ингээ нэлээд dark байгаа гэдэг root-ээ харуулж байгаа одоо энэ оройгоо харуулж байгаа гэсэн. Миний одоо орой бол бараг л миний өмнөх оройтой ингээ бараг адилхан байгаа. Би уул нь бол ингээ shadow root асуусан. Яг бол тэр inspo pic дээр нь shadow root байгаа ахгүй те би яг тиймэрхүү нэг жоохон сүдэртэй юм шиг те тийм одоо орой хүсэжсэн. Тэгэхээр тэр нь бол ингээ арай жоохон гигэлэг гэсэн үг. Гэтэ яг гол үстэйгээ те ингээд урт үстэйгээ болохоор арай жоохон сүдэрлэг харагддаг. Гэхдээ бас л жоохон bright тал руугаа. Тэгсэн чинь энэ охины root нь болохоор бас нэлээд dark байгаа ахгүй юу. За тэгээд энэ охин бол энэ эхнийхээ бичлэг дээр бол нэг тийм л юм хэлсэн маа. Тэгээд ингээд за яг үнний хувьд бол те яг би гайгүй би бол тийм амар ингээ уурлаагүй те ингээ за яг ингээд $4,000 болох юм ингээ бодсон. Гэхдээ би яг Chrissy-гээр service амнаа те Chrissy гэдэг одоо энэ гол эмэгтэй нь яг над дээр ингээ ажиллана гэж бодож би мөнгө өгсөн байдалтай ерөөсө тийм одоо үйлчлэгээ аваагүй. Түүнээс гадна миний үс бол яг миний хүссэндээ адилхан өнгөтэй болоогүй. Миний одоо энэ inspo pic-тэй яг адилхан болоогүй. Тийм болохоор надад айгу тийм харамсалтай байна гэсэн тийм л одоо ийм бичлэг хийсэн байгаа хгүй. Нэг амартай ингээл энэ салоныг бааш хийсэн юм бол бараг байхгүй. Зүгээр яг нэг үйлчлүүлэгч хүн яг өөрт нь авсан үйлчлэг нь ямар байсан бэ гэдгийг honestly тэ яг үнэхээр давс хужир нэмэхгүйгээр ингэж ярьсан байгаа хгүй. За тэгээд энэ охин үүний дараагаар айгүй олон хүмүүст бас нэг Chrissy гэдэг эмэгтэй чинь бас алдартай эмэгтэй болохоор тэ Chrissy-гийн одоо followers интернет бас ингээл жоохон ууралсан тиймэрхүү комент энэ үлдээж ирсэн байна лээ. Тэгэхээр энэ охин тэрэнд нь ингээ хариулаад тэ ингээд өөр хоёр дахь follow up видеого хийсэн. Тэрэн дээр болохоор бүр ингэж дэлгэрэнгүй тайлбарлаж байгаа байхгүй. Та нар ингэ над руу дараад болохоор би яг ингэж бүх үннийг одоо бүр хэлье бүр мессеж энэ харуулад. Тэгээ энэ охин эхлээд юу харуулж байгаа юм? Ингээд Chrissy-гийн assistant руу туслах руу ингэж битсэн мессеж харуулж байгаа юм. Тэрэн дээр болохоор энэ охин асуусан байгаа байхгүй. Би ингэж үсээ будуулмаар байна. Түүнээс гадна өөрийнхөө одоо
өөрт нь аль үжэнэ байгаа extension тэ тэр нөө үс уртсахчаа одоо ингээд жоохон доошлцсан болохоор хүний үс чинь уурахаар ингээд доошлоо шүү дээ. Тэрийг ингээд move up хийлгэмээр байна, дээшлүүлмээр байна гэж хэлсэн байна лээ. За тэгээд өөрийнхөө тэр inspo pick-ийг тэр үсчинлүү нь явуулж илтээ. Тэгсэн чинь тэр assistant нь болохоор extension одоо үс залгуулагчтай уртсахч ингээд залгуулах юм бол тэгтээгаа нийлээд ойролцоогоор $3,500-оос $4,500 хооронд болно гэж хэлсэн байна. Тэгэхээр нэг охин хэлсэн байна л да. Наад үнэнд чинь шинэ extension-ы үн орчихсан байгаа юм уу? Тэгээд би бол ингээ шинэ extension танаагаас авах одоо бодохгүй байгаа. Надад аль үшээ би өөрөө extensionтэй байгаа юм аа. Тэрийгэл зөвөр дээшлүүлэх гэсэн юм аа гэд хэлж л дээ. Тэгсэн чинь нөгөө assistant нь болохоор окей за тэгвэл болно. Гэхдээ чиний наад байгаа extension чинь яг чиний хүсэж байгаа тэр inspo pick-ний чинь одоо будагтай яг адилхан өнгөтэй байх хэрэгтэй. Яагаад гэх юм бол бид нар бол тэрий чинь ингээд давхар ингэж бодох юм бол яг чиний хүсэж байгаа шиг тийм өнгө гарч ирэхгүй. Тэгээд хэрүү яг чиний extension чи яг адилхан тэр inspo pick-тэй чи адилхан өнгөтэй байгаа бол яг бид нар тэрий чинь дээшлүүлээд өгьё. Тэгээд нөгөө нэг чиний үсээ чи өөрөө яг адилхан тийм өнгөтэй болгож будаад өгьё гэж хэлсэн юм байна. Тэгээд тэгхийн бол extension-ийгээ дээшлүүлэхэд $950. Тэгээд өөрийнх нь үсийг будаж өгөхөд $850 болно гэсэн юм байна. Тэгэхээр энэ охин за ойлголоо тгий гэд цагаа товлоод угаасаа ойлгосон маш энэ охин чи за миний одоо үйлчлэгээ нэг ойролцоогоор 1000-аас дээш болох юм ингэ бодсон байсан юм байна лээ. За тэгээд энэ охин яг тэр нэг тавлсан өдрөө яваад очижээ. Тэгсэн чи Криси ингээд хүлээж аваад за ямар үйлчлэгээ авах гэж байгаа энэ төр гал ярилцсан байна л да. Тэгээд ингээд хэлээд тэг өөр хэлж байгаа байхгүй аль үшээ өөрөө extensionтэй байсан. Түүнээс гадна өөрөө худалдаж авсан brand new борцоош нь ерөөсөө ингээд задлаагүй тийм бас extension байсан гинэ. Тэрийг бас бариад очсон юм байна. Тэгсэн чинь Кристин тэрийг харчлаа. Наач өстө болохгүй. Наач өстө it's not good. Тэ өстө сайн team extension биш юм. Тэглэж наад extension-ийнхаа харалтаа айгуу тийм yellow харагдчих юм. Бүр айгуу тийм шаргал тэ blonde биш айгуу тийм баг yellow буюу дэндүү одоо яг тийм шар өнгөдөг штэ тэ. Тийм шар юм шиг харагдаж байна. Тэгэхээр болохгүй гэж хэлсэн юм байна. Тэгэд нөгөө нэг Крисигийн эргэн тойронднаа нөгөө баахан 10-аад те ассистентууд нь ч гэсэндээ ингээл нөгөө энэ охиныг жоохон хайп хийгээл чи өстө наа чин болохгүй айгу муухай юу вэ штэ те бараг extension байж штэ те энэ төр гэл жоохон доош нь хийж мэгэлсэн гинэ. Тэгэхээр энэ охин хэлсэн байна. Окей, Криси би ингээд үнэхэр чи надад амлах юм бол те би ингээд чамаас цанаа салоноос чин цоо шин extension худалдаж аваад чамаар ингээд service хийлгэх юм бол яг миний хүсэж байгаа энэ inspo pick-дээр яг адилхан байгаа тэ яг ийм өнгөтэй болж одоо миний үс засагдана гэх юм бол би $4,000 тэ ингээ үүрэгтэй одоо зөвшөөрё тэ би танахаас ингээ шинэ extension худалдаж авъя гэсэн юм байна. Тэгсэн чинь нөгөө Крис бидэнд итэг тэ бүр яг адилхан өнгөтэй болно гэл тэгсэн гэж аахгүй. Тэгээд нөгөө охин чинь за окей тэгвэл тэгээ хийлгээ гээд. За тэгсэн чинь нөгөө Крис чинь нөгөө туслахуудаа тэ за надаа ийм хийгээрэй гэл тэгээ яваад гсэн гэж аахгүй. Тэгээ дахиж бараг харагдаагүй. За тэгсэн чинь энэ хэлж аахгүй. Тэр өөрийнх нь extension-ыг тэгээ өөрийнх нь авчирсан extension-ыг үгүй наа чи үгүй амар шар өнгөтэй юм энэ төр гэдсэн чинь бүр тэр охин ингээд бариад харуулж байгаа аахгүй бичлэгэн дээрээ. Өөрийнх нь тэр шинээр цэцүүлсэн байгаа өсөө штэ тэр шинээр бодулсан байгаа Крисигээр бодулсан үс тэр охины бариад одоо очсон extension хоёр бүр яг адилхан өнгөтэй байгаа юм чинь. Ингээд тэр охин хэлж аахгүй энэ бүр ингээд ялгарх юм алга харин ч миний барьж очсон энэ хүү extension бол те баг миний хүсэжсэн тэр inspo pick-тэй арай илүү ойртож очихоор тийм мөнгө байсан тэгж яхад ингээд те намайг бараг л pressure хийсээр агаад айгүй олон хүмүүс нийлж агаад ингээд бараг л дарамтлах гэхээр одоо бас арай болохгүй юм аа монголоор pressure хийхээр жоохон ингээд шахсаар агаад те шахалт үзүүлсээр агаад ингээд үнтэй үйлчлэгийг ингээд надад ахуулчихсан гэсэн зүйлийг ингээд энэ охин хэлсэн юм аа. За тэгсэн чинь манайхаа энэ охин бол те энэ хоёр бичлэгээ ингээд хийгээд тавьсан чинь нөгөө Криси чинь бол ингээд зөвөр өнгөрөөгүй байгаа юм заяа. Яасан бэ гэхээр энэ охины хоёр бичлэгийг харсныхаа дараагаар л өөрийнхөө TikTok дээр маш их тийм зүйлүүдийг пост хийж гисэн. Айгу тийм даапалж байгаа юм шиг, тэгээд доромжилж байгаа юм шиг, доог тахуу хийж байгаа юм шиг. Чимүү юу гинэ гэсэн маягтай тиймэрхүү постнуудыг хийж гисэн. Одоо story дээр одоо TikTok дээр story хийж болдог болсон шүү дээ. Тэгсэн чинь ямар story хийсэн бэ гэхээр Krissy does hair гэд нэг story байхгүй. Тэрэн дээр болохоор ингээд хүний үсэг цэсэж байгаа одоо тийм бичлэг хийсэн байгаа юм. Тэгээд тэмүүтээ бас тэрийгэ харуулахтаа ингээд сонь зэрэг ингээд хэлмэлээ бас гаргаж маргаад байгаа байхгүй жоохон доромжилж байгаа юм шиг. Тэмүүтээ дараагийнх нь story нь болохоор Krissy cuts hair тэ Krissy ингээд үс
хайчилдаг. Тэ үсэнд тайралт хийдэг гээл тэгснэ бас ингээд сонь царай гаргаал. Тэгснэ дараагийнх нь story нь болохоор Chrissy curls hair гэлтэй. Chrissy ингээд хүмүүсийн үсийг ороож мороож өгдөг, тэ стайл хийдэг гэсэн тийм зүйлийг ингээл тавьсан. Нэг тиймэрхүү баахан сторинууд хийчихсэн байсан заяа. Яг тэр өдрөө. Тэгснэ ингээл баахан нэг амар заахаа пост хийдэг л байсан юм байна л да урд нь те ингээл өдөртөө бол нэг бас 2 3 постнууд угаасаа нэг бизнесээс сурталчилж байгаа болохоор тиймэрхүү постнууд хийгээ явдаг байсан. Гэхдээ яг энэ охиныг ингэж хоёр бичлэг хийсний дараагаар олцтой амар бомбард хийгээл бараг л нэг TikTok-ныхаа драфтанда хийгээд хадгалчихсан байсан постнуудад нэгэн зэрэг гаргаж байгаа юм шиг баахан бичлэгнүүд тэгэл баахан нэг инфлюенсерүүд энэ төр очиж ингэж үсээ засуулсан тиймэрхүү бичлэгнүүдийг transformation video энтернүүдийг хийгээд л те юу яриад байгаа манаас улаан чи ийм гоё инфлюенсерүүд ирдэг шүү гэдгийг бараг харуулах гэж байгаа юм шиг те тиймэрхүү постнууд хийгээл тэгэл доор нь хүмүүстэй ёо яасан драфтанда байгаа бүх бичлэгнүүдийг гиг үндгэн сандарсандаа болоод хийж байгаа юм энэ гэл тиймэрхүү комментууд айгүй их байсан. За тэгснэ манайхаа маргааш өдөр нь яасан гэж энэ ч бүр айгүй олон хоног үргэлжилсэн байхгүй. Энд ч одоо бараг 7 хоног болж байгаа юм. Гиг өдгөн маргааш өдөр нь юу пост хийгээд эхэлсэн бэ гэсэн чинь шинэ merch гаргаж байгаа ингээд эдний салон өөрснөө merch гаргах гэж байгаа заяа. Тэр нь ямар merch байгаа гэхээр ингээд подолк заяа. Тэрэн дээр юу гэж бичсэн байсан бэ гэхээр hair in 4K гэж байгаа байхгүй. Үс. За энэ бол шүү дээ 4K гэдэг чинь бол нэг $4,000 л яриад байгаа шүү дээ тий. 4K буюу 4000. Гэхдээ одоо I'm in 4K эсвэл caught in 4K ч юм уу тиймэрхүү үгнүүд чинь юу яриад байдаг вэ гэхээр яг мөнгө биш 4K гэдэг чинь video quality байдаг штэ бичлэгний quality чинь хамгийн одоо сайн quality чинь чанар бол ингээд 4K дээр бичигдэхтэй тэрийг ингээд hair in 4K гэдээ орлуулчихсан байхгүй. Одоо миний одоо үс баг ингээд 4K quality энэ гэсэн утгатайгаар тийм зүйлийг ингээд одоо үгэн дээр тоглолт хийгээд гэсэн үг. Тийм подол хийсэн бэ нэлээ хийх гэж байгаа гэж харуулж байгаа юм. За тэгснэ I paid 4K for this гэсэн бас ийм merch гаргаж байгаа гэсэн тэмүүтэ if my hair isn't 4K I don't want it. Энтэр гэсэнтэй хэрвээ миний үс $4,000 биш бол би хүсэхгүй байна. Энтэр гэсэнтэй тиймэрхүү подолкнуудыг хийж байгаа, team merch гаргаж байгаа шүү гэдгийг бүргээ зарлаад линк мингээ тавиад эндээс очиж худалдаж аваараа гэд team юмнууд хийгээ явчихсан заяа манайха. Тэг хүмүүс бүр ингээ шок. Нөгөө охин ч гэсэндээ бүр тэдэрэг нь хараад л та ямар амирын ингээд үйлчлэгийн газар байж би зүгээр үйлчлүүлэгч хүнийхээ хувьд honest review-гээ хийлээ гэдтэй ингээд яг үнэн өөртөө авсан experience-ээ зүгээр хэллээгээд ингээд үйлчлүүлэгчээгээ доромжлоод хэдийг нь надаас айлуушин $4,000 авчихсан ч гэсэндээ ингээд намайг доромжлоод иймэрхүү төрлийн ингээд контент энэ төр хийж байгаа амар бүдүүлэг байна ингээд хүмүүс ч гэсэндээ ер нь бүх хүмүүс манайха тэр чигтээ энэ охинтой нийлж байгаа санал нийлж байгаа. Энэ охиныг бол өстой жинхэнэ scam дуулсан байна, лувир дуулсан байна. Наад ийм $4,000 төлж байгаа оронд арай өөр салонд очиод нэг $500-600 ингээд за яг будалд нь бол $500-600 extension энэ хийлгсэн бол нэг $1,000 бол хийлгчих байсан чи бол өстой жинхэнэ хөлөгтүүлсэн байна гэл баахан юм ярьсан. Түүнээс гадна энэ охин ингээд бичлэгээ гараад ирсэн чи хүмүүс хүүе та нар одоо 2020 онд юу болж ирснийг мартцсан мө гэсэн амар комментууд байсан байхгүй. Тэгэхээр би яасаа 2020 онд юу болж ирсэн бол гэсэн чинь яг ковидын үеэр манайха энэ эмэгтэй чинь бас TikTok дээр алуулж исэн юм байна. Бүр ингээд drag хийлгүүлж исэн зай бүр хүмүүсээр ингээд дог тохиолж исэн. Ягаад вэ гэхээр амар хүмүүсийн үсийг нь бүр ингээд шардаг байсан гинэ. Түлдэг байсан. Тэгээ бүр энэ эмэгтэйгийн нэр нь Hair by Chrissy биш Hair by Crispy гэж хүмүүс шоолж ярьдаг байсан байна. Бүр тийм нэр өгчихсэн заяа. Crispy гэдэг чинь юу вэ? Тийм шаржгансан юм хэлдэг шүү дээ. Crispy chicken гэдэг юм уу те? Шаржгансан гоё дахиа махаа те. Тэнгүүд ягаад crispy гэж байгаа вэ гэхээр те хүмүүсийн үсийг ингээд түлсээр хагаад амар их нөө будахтаа айгүй амар буруу техникээр буруу будсаар хагаад хүмүүсийн үсэнд ингээд бүр crispy болтлоо түлэгттлээ амар түлэгцэн гэсэн те. Тэгэж одоо энэ нэмэгтэй бүр Hair by Crispy гэдэг нэрийг хүмүүс өгж исэн юм хочиг. Тэгээ хүмүүс хүй та нараа 2020 онд юу болж ирснийг санахгүй байгаа маа. Наад эмэгтэй ч юм Hair by Crispy гэдэг нэртэй байсан шүү дээ. Тэгээд нэрээ Hair by Crispy гэдэг одоо тэр линк бүр ингээд амар viral болоод дахиад тэрэн дээр дараад ороод үзэнгүүт яг нэг 2020 оны бичлэгүүд байгаа байхгүй. Тэрэн дээр зүгээр ч нэг хүмүүсийн үсийг түлж байгаагүй мэн манайха яг тэр 2020 онд баахан инфлюенсеруудын үсийг нь түлсэн байна. За oh my god. Dixie D'Amelio ингээд үсээ бас extension хийх гээл ингээд очсон чи Dixie бүр өөрөө ярьж исэн юм байна лээ. Би ингээд Hair by Crispy дээр очиод үсээ янзлуулсан чи ингээд үс маань ингээд унаад байгаа гэд. Үснүүд ингээд унаад бүр айгүй амар болчихсон. Та нар ингээд Dixie-гийн үсийг харсан бол тэгэл Avani гэдэг инфлюенсер байдаг. Avani бас очиж исэн юм байна лээ. Бас ингээд үс мөсөө төлөвлөжсэн бас ингээд зөндөө олон тиймэрхүү
инфлюенсерүүд байдаг юм байна лээ. За тэгээд хамгийн гол нь манайхаа юу баригдсан бэ гэхээр одоо энэ эмэгтэй чи иймэрхүү хачин зан ааш гаргаал те энэ охиныг оромжилж байгаа юм шиг иймэрхүү мерч энэ төр гаргана гээл те амар сонсон юмнууд ингээ постлоод байсан болохоор түүнээс гадна манайхан бүр юу постлсан яг маргааш өдөр нь энэ охины өөрийнх нь видеог постлсан заяа. Энэ нөө нэг очиж байгаа хүмүүст нь одоо очиж үйлчлүүлж байгаа хүмүүс нь яг нэг тийм transformation видео дандаа хийдэг юм байна л да. Анх эрэхтэй үс чинь ямар байсан бэ гэдгийг ингэж бичлэгийг нь авангуудаа дараад нь манайхаар цуцуулсны дараа ямар байдаг вэ гэх тэгээд тэр дараагийнх нь after гэсэн видеог нь аваад ингэж хариулдаг. Тэгэд энэ охины бас тийм бичлэгийг авчихсан юм байна л да энэ Chrissy-гийн салон нь. Тэгснэ тэр бичлэгийг нь тавьчихсан байгаа байхгүй. Тэгээ энэ охин нэг яг үсээ цуцуулсныхаа дараагаар ингээл үсмэсээ ингээ харуулаад ингээл байж байгаа нь харагддаг байхгүй. Тэгээ бараг юу гэж харуулах гээд байгаа те. Юу яриад байгаа те. Худлаа одоо ингээд дургуун мургуу өстой амар сэтгэл тамж муутай байна гэсэн мөртлөө яг тухайн үедээ бол чи ингээл те инээмсэглээд л ингээл үсмэсээ харуулаад ингээд transformation video хийгээд байжсэн бидтэй гэсэн нэг тийм одоо санаатаагаар тэр бичлэгийг тавьсан байгаа байхгүй. Хүмүүс бол тэгж ойлгосон юм. За тэгээ энээс нь болоод ингээд айгуу тийм unprofessional гэж хүмүүс ярьж байгаа байхгүй. Ер нь бол те иймэрхүү үйлчлэгийн газрыг эзэмшдэг ийм үйлчлэгийн газрын эзэдүүд бол те ерөөсөө үйлчлэгчдийг ингэж хандаж болохгүй шүү дээ те. Тэгээ бүр Америкт тийм law байдаг юм байна лээ. Бүр policy заяа. Би яг нэрийг нь мартчихлаа. Би одоо энэ нэрийг нь оруулчих заяа. Яг ямар нэртэй law policy вэ? Тэр нь болохоор ер нь үйлчлүүлэгчдийг хамгаалах тийм policy юм л да. Яг ингээд үйлчлүүлэгч үйлчлэгийн газраар үйлчлэгээ аваад сэтгэл хамжгүй байх юм бол яг өөрийнхөө honest experience-ийг одоо ил гаргаж ярьж болно. Тэглээгээд одоо тэр үйлчлэгийн газар нь retaliate хийж те бид нарыг ингэчлээ гэж тэр одоо уурлаж янз бүрийн тэр үйлчлүүлэгчийг ингэж одоо доромжлох ч юм уу те янз бүрийн аргаар ингээ хариугаа авах үйлдэл хийж болохгүй гэж бүр тийм заалттай хууль дүрм policy байдаг юм байна заяа манайха. Тэгж яагаад энэ нэмэгтэй бараг тэрэг зөрчиж байгаа үстэй те бүр ингээд амар юу unprofessional юмнуудыг хийгээд тэг бүр ингээд 3 дахь өдрөө байсан баха юугаа өөрчлөө заяа profile picture өөрчлөнгүүтээ TikTok дээрээ зүгээр Hermes Birkin bag гэдэг штэ те Hermes branding нэг Birkin bag гэдэг аюу үнэтэй брендинг цүнх байдаг те тэр цүнхийг ингээ зүгээр тавьчихсан байсан. Бараг л те муу те гуйлагчд өсто бүр тэнгисэж байгаа юм шиг байна те өсто 4,000 долларын үүс засуулчаад тэрийг аюу их юм гэж бодоод байгаа мó. Би бол Birkin bagтай юм ихтэй гэж харуулж байгаа юм шиг те бараг ингээд зэндээ харуулах гатж байгаа юм шиг те тиймэрхүү бараг зоригтойгоор team зураг мөр ингээд тавьсан байгаа байхгүй. Тийм учраас хүмүүс маш их дургу хүргэсэндээ хүмүүс айгүйх ингээд энэ юмхтэй call out хийсэн маш их хүмүүс ингээд TikTok хийсэн. Түүнээс гадна зөндөө олон инфлюенсерууд гарч ирэл болоо. Жишээ нь гэх юм бол Tana Mongeau гэдэг эмэгтэй өдөгтэй инфлюенсер. Тэр эмэгтэй жишээ нь амар гарч ирэл ингээд энэ эмэгтэйг ингээд айгуу ер нь доромжилсан ямар unprofessional ингээл тэр охинд айгуу тусалцаа үзүүлэх гээд тэр охин одоо надтай холбоо бариараа чи ингээ хүсэх юм бол миний одоо мэддэг яг жинхнээсээ одуудын үсэг дисдэг те celebrity hairstylist байгаа би ингээд чамд холбоод өгж болно үсээ засуулъя гэдэг юм бол гээд те тэр маш олон тиймэрхүү бас ингээд үс засдаг hairstylist-ууд гарч ирж бичлэг хийсэн. Тэгээ энэ охинд ингээд бас үйлчлэгээ санал болгоод те хүсвэл чи маань солоноор хүрээд үнгүү ингээ үсээчсэн засаад өгөө энэ төр гэж хэлжсэн. Нэг эмэгтэй Texas мужид амьдардаг тийм stylist юм л л дээ бас нэг 500,000 followers энтертэй юм л тэр эмэгтэй би бол тийм аимшигтэй үнэтэй юм charge хийдэггүй гэхдээ би те үнэхээр сайн үсээ чинь будаад одоо extension чи хийгээд өгч чадна. Би бүр чамайг Arizona-гаас Texas руу ингээд нисэх онгоцны чинь мөнгийг би дааймай гэдэг тиймэрхүү олон одоо hairstylist-ууд гарч ирсэн байгаа. Зөндөө олон инфлюенсерууд энэ дэр ингэж бас юм ярьсан байгаа. За тэгээд манайха энэ эмэгтэй ийм ингэж хүмүүсийн дургуг хүргэсэн болохоор энэ hairstylist эмэгтэй айгүй олон хүмүүс ингээд expose хийж ирсэн байгаа. Ингээд энэ эмэгтэйтэй урд нь хамт ажилладаг байсан хүмүүсгүй бол энэ эмэгтэйгээс үйлчлэгээ авч исэн хүмүүс ч юм уу те гарч ирээд expose хийгээд улам илчлээд амар их бичлэгүүд тавьсан. Тэр бичлэгүүд нь бас л амар хэдэн сая үзэлтүүдтэй байсан заяа. Одоо жишээ нь гэх юм бол нэг эмэгтэй нэг охин ярьж байгаа байхгүй би тэ нэлээ олон жилийн бас нэг 2-3 жилийн өмнө гэлээ ингээд очиод үсээ засуулах гад үсээ бас бодуулах гад гэхдээ яг үнийг нь бол мэдчихсэн гэж байгаа юм л да. Нэг тэг хідэн төгрөг вэ гэдгийг нь бол мэдчихсэн очихоосоо өмнө тэгээд урьдчилгаа хийх хэрэгтэй байдаг. Гэнэ $20,000 урьдчилгаа хийсэн байсан ингээд тэг яваад очисон чинь бол бүр ингээд яг нэг тийм content creator одоо хүмүүсийн house гэж яддаг штэ content house гэдэг нэг hype house энэ төр гэл байдаг штэ тийм content house-д яваад орчихсон юм шиг салонлол яваад оронгууд ингээл энэ тэнд ингээл те ring light-ууд tripod-нууд ингээд юу болгон дээр нь тойл болгон дээр нь бараг ингээд
phone mount-нууд байдаг гинэ. Ингээд толон дээр ингээд тавьчихсан уцаа тавьж болох. Тэгээ уцаа тавингаа ингээд film хийж болох. Тиймэрхүү phone mount-нууд байдаг. Тэгэл баахан энд нэг ring light энэ төр гэл те. Тэгэл ороод харангууд ингээд энэ тэнд хүмүүс ингээд TikTok хийгээл байж байгаа гэнэ. TikTok film хийгээл байж байгаа. Тэгээ яг тэр гол хавьд нь болохоор ингээл баахан буудангууд байдаг юм л тэр буудангууд тэр баахан инфлюенсерүүд ингээл суудсан үсээ анзлуулж байгаа. Тэгээ үсмсээ оруулж байгаа ч юм уу эсвэл нэг үсээ бодуулж байгаа хүмүүс чинь ингээл юм ороочихсан байдаг шүү дээ. Үсээр тэр мэр хүмүүс нь ингээл нүрээ бодож мадаа сууж байгаа гэнэ. Яагаад вэ гэхээр бүр ингээд зоригтойгоор инфлюенсерүүд зоригтойгоор нүрээ бодохгүй очдог гэнэ. Нүрээ бодохгүй очоод тэгээд бичлэгээ хэлгэн штэ. Үсээ цэцүүлхаасаа өмнө ийм байлаа гэж нүүр мөрөө бодохгүй. За тэнгүүтээ үсээ бодуулсныхаа дараа ч юм үсээ цэцүүлснийхаа дараагаар те нүрээ бодцсон. Тэнгүүтээ transformation гэл тэнгүүд айгүй гой нүүрний бодогтай ч юм уу те амар гоё хөөрхөн болж ингэж харагдах. Team transformation видео хийх гэж бүр инфлюенсерүүд нь нүүрний бодог очдог. Тэгэл тэд нар тэрүүгээр сууждаг гинэ. Тэгэл ер нь очоод хараад энэ охин бол за энэ салон угаасаа бүр ингээд те инфлюенсерүүдийн trap юм байна да. Бараг яах гэж ирвэ гэж ингэж дотроо бодож исэн гэсэн. Тэгээд яг л тэр энэ охины хэлсэн тэгээд not famous гэдэг охины хэлсэн зүйлийг хэлжсэн Крис нь бол тэ ерөөсөө өөрт нь анхаарал хандуулаагүй ганц удаа хай гэж хэлсэн. Тэгэл болоо. Өөрт нь ерөөсөө ингээ үйлчлэгээ үзүүлээгүй гэдгийг бол хэлжсэн. За түүнээс гадна нэг ажилт нь нэлээ олон ажилтнууд нь хуучин ажилтнууд нь ингэж гарч иж нэмэгтэйг expose хийсэн. Тэгээд нэг жишээг нь ярьчихаа нэг эмэгтэй Крисэтэй ажилдаг байсан юм лээ ингээд салонд нь. Тэгээд бас нэлээ ингээд 2-3 жил бас ажиллажаад тэгээд яг явах цаг нь болоод өөрөө ингээд за салоноос гараад ер нь өөрийнхөө салон болооныг хийдэг ч юм уу те. Өөрөө ингээд үйлчлүүлэгчтэйгээ олж аваад ингээд өөрийнхөө зүйлийг хиймэр санагцсан гинэ. Яагаад вэ гэх юм бол ер нь тэдний одоо тэр салон нэлээд toxic environment байсан гинэ. Ер нь ажлынхан газар нь айгүй тийм toxic харилцаатай газар байсан. Тэгээд явахаар шийдээд тэр салоныг нь болохоор Криси болон Крисигийн нөхөр хоёр нь хамтдаа эзэмшдэг байсан гинэ. Тэгээд энэ нэмэгтэй ажилласаа гарах гад тэр хоёртой хоёулантай нь хамт уулзъя гэдэг уулзалт төлөвлөсөн чинь Криси ирээгүй гинэ. Тэгээд ганцхан нөхөр нь ирсэн. Тэгээд нөхөрт нь хийсэн нэ би ингээд үнэхээр ингээд энд ажиллаад айгүй experience авсандаа баярлж байна. Гэт энэ бол миний ингээ явах цаг боллоо тий. Би ингээ өөрийнхөө юм хиймээр байна. Тэгээд уучлаарай энэ гэд одоо ажлаас гарах гэж байгаа мэдгэлээ хийсэн байна. Тэгэж хэлчихэд салоноосоо гараад ингээд гэрлүүгөө явж исэн байл та машины бариад 30 минут явдаг юм байна. Тэгээ 30 минут явжгаад гэрлүүгөө очичоод Крисэлөө ингээд мессеж чиг гэж бодож исэн гинэ. Хараагүй болохоор тий бас ингээд 2-3 жил хамтдаа ажиллажгаад үг дуугүй ингээд одоо гарчгаар айгу муу санагдаад чамд айгүйх баярлалаа тий айгүйх чамаас сурсан шүү энэ гэл тийм юм хэлэх гээд мессеж гэсэн чи өөрийг нь блоклцсан гэсэн. Тэгэд Instagram руу ороод харсан чинь Криси болон Крисигийн нөхөр ер нь Крисигийн гэр бүлийнхэн тэр чигтээ ингээд энэ нэмэгтэйг ингээд блоклчихсан байсан гэсэн. Тэнгүүтээ энэ нэмэгтэйгийн одоо нэг дандаа үсийг нь цэцдэг байсан нөгөө үйлчлүүлэгчт нь одоо уул нь бол зөвхөн тэр стайлисттэй л гэж очиж байгаа үйлчлүүлэгчд байгаа шүү дээ. Тэгэд ер нь бол ингээд хүмүүс ажилласаа гарахтаа бол хүмүүс одоо үйлчлүүлэгчтэй хэлж болдгийм байх лээ салонууд дээр стайлистууд одоо би ингээд тэг гарах гэж байгаа ажилласаа гарах гэж байгаа шүү хэрэг надтай байхыг хүсвэл ингээд энүүгээр холбогдож болно энэ төр гэж хэлдэг юм байна л да. Тэгээд тийм ирэх бол байдгийн байна стайлистуудад. Тэгсэн чинь Криси ингээд энэ нэмэгтэйг гарч байгаа гэдэг ажилласаа гарч байгаа гэдгээс нь уур нь хүрээд бүх энэ нэмэгтэйгийн үйлчлүүлэгчт нь хэрвээ манай салонд үлдэх юм бол та нарт 50% тэ оф өгөө 50% хямдрал үзлээ гэдэг тийм юмар бүр ингээд bribe хийх гэж оролцсон гэсэн. Гэхдээ ихэнх одоо үйлчлүүлэгчд нь бол энэ нэмэгтэйг дагаад явсан гэсэн. Яг л ер нь бол үсэцүүлээ гэдэг чинь нэг салонд нь болж байгаа биш одоо үс засж байгаа хүнд нь л болдог штэ тэ. Тэгээд тийм юм болсон гинэ манайхаа. Тэгээ иймэрхүү маш олон хүмүүс гарч ирж энэ нэмэгтэйг expose хийж байгаа. Тэгээ энэ нэмэгтэй чинь амар их юм сонь ингээл юмуд постлж жагаад тэгээд юу ачсан байна лээ. Саяхан комментуудаа бүр ингээд хаачихсан байна лээ. Тэгээд нөгөө энэ охины эсрэг хийсэн баахан амар сонь доогж байгаа юм шиг даапалж байгаа юм шиг бичлэгүүд шүү дээ. Тэдрийгээ бүгдийг нь устгахчихсан байна лээ. Тэгэл хүмүүс болооч те ийм 49 настай эмэгтэй те бараг 50 хүрэх гэж байгаа ийм эмэгтэй бараг өөрийнх нь охин байж чадхаар хэмжээний настай те 19 настай охинтой ингээд хэрэлдээд өөрт нь мөнгө өгсөний төлөө те $4,000 өгөөд те ингээд үсэцүүлж яхад үйлчлүүлэгч нь байсаар байдал те хүн зүгээр honest review хэллээ гэд ингээд ийм сони юм яаж гэдэг юм бүрэн үнэхээр яг high school интертэй те ахлах сургууль интертэй яг нэг тийм mean girl bully байсан байхаа яг тийм зан харагдаж ингээд хүмүүс маш их одоо энэ нэмэгтэйгийн эсрэг дайрсан байна лээ. За ийм зүйл болсон байна манайхаа. Тэгээ та нар энэ талаар юу гэж бодож байна? Миний хувьд бол анханасаа $4,000 гэдэг бол солиотой гэж бодож байна. Энэ охин бүр тий би ингэж бодож байгаа энэ охинтой тий бүр ямар одоо уул нь бол за яг ээж аавынхаа л мөнгө ахалтай ойлгомжтой тий угаас 19 та охинд одоо тий хаанаас гараад ирэх зүгээр мэ гэж хайчихтай $4,200 байх. Ээж аавынхаа л мөнгө байгаа. Тэгээд угаасаа ер нь хүмүүс бол үсэндээ тийм мөнгө зарцуулаад авах хэрэггүй. Өөнөр нэг юм хэлэх мартчихж юу баригдсан бэ гэсэн чинь энэ эмэгтэй дээр очир үсэд суулдаг тэр инфлюенсерүүд чинь мөнгө төлдөггүй байсан гэж байгаа байхгүй юу.
мөнгө төлдөггүй байсан. Тэгэхээр одоо жинхнээсээ очоод тэр инфлюенсеруудын бичлэгийг харчаад ямар гоё юм бэ? Ийм инфлюенсерууд очиж үсэцүүлээд байгаа юм чинь би очиж засуулъя гэж жирийн хүмүүс очиж үсэцүүлээ штэ. Тэр жирийн хүмүүс л 4-5 мянган доллараар ингэж цацдаг болохлаас биш яг нөгөө нэг баян инфлюенсерууд чинь болохоор яадаггүй гэж аахгүй. Тийм мөнгө төлөөд байдаггүй. Үнгүүд засуулдаг гэж байгаа юм. Тийм ээ. За манайхан та бүхэн маань энэ тал дээр юу гэж бодож байна? Доор комент бичүүлдээгээрэй. За хэдүүлээ дараагийнхаа сэдв рүүгээ орцгоё. Дараагийн маань одоо драма юу вэ гэхээр Vietnamese restaurant influencer scam drama байгаа заяа. За энэ нь болохоор юу вэ гэхээр Chef Papa гэдэг рестораны Нью-Йоркд байдаг тийм ресторан юм байна заяа. Vietnamese restaurant гэж байгаа хгүй Вьетнам хоолны газар. За тэгээ хоёр локейшнтэй юм байна. Хоёулаа яг Нью-Йорк хотод л таа. Гэхдээ нэг нь одоо Flushing гээд Queens дүүрэгт байдаг. Нөгөөх нь болохоор бас л Queens дүүрэгт байдаг. Гэхдээ арай Manhattan-тай ойрхон Long Island City гээд тэр одоо хэсэгт байдаг гэсэн үг. За тэгээд энэ хоёр салбартай юм Вьетнам хоолны газрын залуу одоо эзэмшдэг хүн гэсэн үг. Энэ угаасаа small business юм байна л да. Айгуу тийм том ресторан биш. Family owned буюу гэр бүлээрээ ингэж ажилуулдаг тийм хоолны газар гинэ. За тэгээ энэ залуу өөрийнхөө TikTok дээр гарч ирээд нэг тийм бичлэг хийсэн байгаа. Тэр нь болохоор одоо манай ресторан нэг инфлюенсерээр ингээд луурдуулчихлаа, скам хийлгүүлчихлээ гэсэн тийм бичлэг хийсэн маа. За тэр нь яасан бэ гэхээр Fahmida гэсэн баха. Fahmida ч юм уу би одоо энд нэрийг нь оруулчихъя. Ийм эмэгтэй ингээд энэ одоо рестораны Instagram хаяглалын DM бичээд мессежчээд ингээд collab хийж болох уу? Тэг хамтраад ингээд collab хийя гэдэг тийм хүсэлтийг гаргасан юм байна. 9 сарын 17-ны өдөр заяа. Тэгэхээр энэ эрэхтэй ингээд ямар шуухан төрлийн collab хий гэж бодож байгаа вэ гэдгсэн мэн л да. Тэгээ энэ нэмэгтэй өөрийгөө танилцуулахтаа болохоор те би ингээд Нью-Йоркод амьдардаг тийм lifestyle болон тийм food блог хийдгээ. Тэгээ тийм төрлийн контентуудыг хийдэг. Тэгээ айгүй фүри болохоор ингээд ийшээ очиж өөрөөр ресторануудын хоолыг туршиж үзээд өөрийнхөө үзэгчдэд хүргэж санал болгодгоо гэсэн тийм зүйлийг хэлсэн юм. Тэгсэн мөртлөө өөртөө энэ эмэгтэйг одоо инфлюенсер гэж хэлэхэд бол айгүй хэцүү. За яагаад вэ гэхээр одоо micro influencer гэх юм уу те тийм одоо бас шинэ нэр томьёо гараад ирчихсэн маа штэ. Арай жижигхэн төрлийн инфлюенсер гэсэн үг. За тэрний яагаад вэ гэхээр энэ эмэгтэйгийн Instagram хаяг нь болохоор 45,000k одоо followersтай байсан байхгүй. Тэгээд тэр чинь бол юу байхгүй. Америкийн хувьд бол те бараг нэг дор хаяж нэг 500,000-аас дээшээгээ тийм одоо followers центртэй байж ижил одоо influencer гэдэг нэг тодтолцоолыг одоо хүртэж авах боломжтой гэх юм уу. Тэгээд тэрнээс доошоо бол нэг за яг micro influencer гэж явчих болох юм тий. За тэгээд энэ эмэгтэйгийн юу нь болохоор Instagram болохоор 46,000 followersтай байгаа юм. За тэгээд энэ залуу бол ингээд зөвшөөрсөн маахгүй. За ямар шоун коллаб хийх вэ гэдгсэн чинь эмэгтэй хэлсэн байл да. Би ингээд хаад очиж зочлоод хоол мундаг чи идээд тэгээд бичлэг хийгээд ингээд өөрийнхөө үзэгчдэд харуулнаа гэд. Тэгэхээр нь окей болно. Тэгээд эмэгтэй өөр хэлж байгаа хгүй ингээд in exchange for few food items and drinks гэж хэлсэн маа юм. Тэгээд угаасаа хоол нь үнэгүй байх хэвээр нэлийн few гэж хэлж байгаа болохоор те бас нэг хоол энэ гэхгүй байгаа шүү дээ те нэлээд хідэн хоол аваад бас уух юмнуудыг аваад тэгээ тэрийг ингээд харуулна гэсэн утгатай юм хэлсэн байгаа. Тэгээд үнэгүй надад хоол өгөөч л гэж хэлж байгаатай л адил байгаа шүү дээ те. Тэгэд энэ эрэхтэй бол ингээд хүлэн зөвшөөрсөн юм байна. За окей тэгье гэд. Тэг хизээ ирэх вэ? Тэг хизээ ирмээр байгаа вэ гэж асуусан байна. Тэгсэн чинь энэ дэр бүр гахаад байхгүй. Яг тэр өдрөө байгаа байхгүй. Энэ эрэхтэр мессеж бичсэн байгаа юм. Өнөөдөр орой 8:30-д очино гэтгсэн байгаа байхгүй. Тэгсэн чинь би ингээд цаг энэ эрэхтэй өөрөө юугаа тавьсан байхгүй скриншотоо тавьсан. Тэр скриншот дээр нь энэ эмэгтэй болохоор те за би өнөөдөр орой 8:30-д очино гэж бичсэн маа штэ. Тэгсэн мөртлөө тэрнийхэн цагийг нь хідэн цаг тэрийг мессеж бичсэн байсан бэ гэхээр яг тэр өдрийнхөө 8 цаг 45 минутын тэрд бичсэн байгаа байхгүй. Тэгэхээр одоо юу гэсүг өнгөрцөн байхад те одоо би баг замдаа явж шүү 8:30-д очих хэрэгтэй байсан маа гэж хэлж байгаа юм шиг. Мэдгүй ямар ч сан last minute за бүр ингээд цагийг нь тулгаж аваад хэлсэн байгаа байхгүй. Тэгээ энэ эрэхтэй яг зөвшөөрсөн юм байна лээ. За окей хүрээ дээрээ гэд хэлсэн юм байна. За тэгээд энэ эмэгтэй нэг найзлаатайгаа очсон юм шиг үлээ. Ямар ч сан хоёр хүн ирээдтэй ингээд айгүй хоол идээд те ингээд $200 хүрхүүцтэй тийм одоо хоол унд идээд юм уугаад тэгээд уул нь бол иймэрхүү одоо хүмүүс чинь ингээ үнэгүй үйлчлэгээ авч байгаа шүү дээ инфлюенсерүүд чинь үнэгүй одоо хоол идж байгаа ч юм уу эсвэл үнэгүй үйлчлэгээ авч байгаа тохиолдолд хэдийгээр одоо exchange гэдэг club хийгээд юм үнэгүй юм авангаа бичлэг хийж өгч байгаа ч гэлээдээ ер нь гарын мөнгө өгөхтэй байдаг аахгүй юу үлдээх хэвээр байдаг. Тэгсэн чинь энэ эмэгтэй тэр гарын мөнгө хэдэн төгрөг тавьсан бэ гэхээр $6 манайхаа. $200-ын дор хаяж 20% тип тавих хэрэгтэй гэхээр нэг дор хаяж $40 болчиход байгаа шүү дээ. Дор хаяж $40-ын тип тавих гарын мөнгө тавих хэрэгтэй байтал
гарын мөнгө 50 $6 тавь явсан маа. Тэгсэн мөртлөө үнэгүй хоол идсэн маа штэ. Тэгчээд яваад өгсөн. За тэгээд энэ залуу хүлээгээд л байлаа. Хүлээгээд л байлаа. Хизээ юугаа тавих болоо гэдтэй бичлэгээ хийх болоо гэсэн чинь тавьдаггүй. Нилээн удаа хүлээсэн минь 2 3 7 хоног болоо. Тэгээд энэ залуу reach out хийсэн мэл да энэ нэмэгтэй рүү. Сайн уу одоо юу байна те юу байна. За сайн уу what's up те сайн уу ингээд хизээ бичлэгээ тавих вэ те ингээд бас нилээн удаачихлаа энэ гээд асуусан мэн. Тэгсэн чи ерөөсөө ямар ч хариу өгөхгүй зүгээр ингээд мессежийг олгож харахчихгүйсэн байна. За тэгээд дахиад 2 3 удаа ингэ reach out хийсэн байна. За тэгээд бүр ингэ сар өнгөрлөө. За тэгээд сар олчихлоо штэ хизээ бичлэгээ тавих вэ? Өнөөдөртөө ингэж тавихыг хүсэж байна. Би ингэж те бараг ингэ $200 ингэж тийм тип юу лээ? Талонтой хоол идээд явсан. Тэгээд манайх бол ингээд тэ бүр айгу жижигхэн ресторан дээр family owned гэр бүлийн бизнесээ. Тэгэхээр ингээд таныг ингээд яг үнэнгээсээ өөрийнхөө амлсан ёсороо бичлэгээ хийж тавина гэдэгт найдаж байна энэ гэх тиймэрхүү юмдаг ингээд бичээдсэн баг сүлдээ залгаж үзсэн гинэ. Тэгээд бүр уцыг нь ч авахгүй зүгээр л уурцсан маахгүй. Тэгсэн мөртлөө яг тэр үеэрээ энэ залууг ингээд бичиж явах үед тэр охин ингээд өөр постнууд хийсэр л лсэн гэж аахгүй. Өөр ингээд story хийгээл пост хийгээл явуулсан гэж байгаа юм. Тэгэхээр бол энэ юмхтэй бол амьд зэрүүлсэн маахгүй те. Уул нь бол хүн чинь тэг үе яана энэ одоо нас орчоогүй үстэй янз бүрийн тохиолдоогүй бидтэй гэж баг бодогдуулах үз. Гэтэл яг амьд байгаагаа мэдэгдээд ингээд ийм хүн постлоо явуулсан маахгүй. За тэгэд энэ эрэхтэй яг би бол TikTok дээр ингэж бүүн болсныхаа дараагаар ингэж харж мэдсэн. За тэр нь болохоор ингээд 11 сарын 8-ны өдөр энэхүү TikTok-д тавьсан. Тэгэхдээ тэрнээс өмнө болохоор Instagram дээр энэхүү бичлэгээ тавьчихсан байсан юм байна лээ. Тэгсэн чинь яасан бэ гэсэн чинь энэ эмэгтэй яг тэр бичлэгийг нь олж харж чад Instagram дээр тухайн үедээ комент биччихсэн байлаа. Тэр комент дээр юу гэсэн бэ гэхээр би яагаад ингэж те бичлэг хийгээгүй вэ гэхээр ингэж танах бол айгүй муу ресторан байсан те ингэж одоо бүх юм нь байд байсан те би өстө хизээч ийм ресторанаар орж үзэж байгаагүй үнэхээр муухай хоолтой байсан хоол нь ингээ муухай үнэртэй байсан тэр atmosphere те рестораныхан байдал нь тогтчлт нь муу байсан service үйлчлэх нь муу байсан ер нь бүх юм нь муу байсан тэгээд тэгэхээр надад таалагдаагүй тийм учраас би ингээ танай рестораныг байж хийгээд яахав те ингэж доош нь хийгээд яахав те гэж бодоод ингээ бичлэг хийгээгүй тэгээд би ингээ хэрэг үнэлгээ өгнө гэх юм бол танад бол 10-аас 1.2 оноог өгнө гэж бүр тэгж хүсэн байгаа байхгүй. За тэгэнгүүтээ энэ эмэгтэй бичлэг хийсэн байгаа юм. Instagram дээр амлсан ёсороо review бичлэгээ хийсэн байгаа. За тэрэн дээрээ яг л түрүүний одоо энэ комментнэр бичсэнтэйгээ адилхан тиймэрхүү амар их сөрөг юмнууд бичсэн байгаа байхгүй. Тэгэл тэр юу бичлэгэн дээрээ тийм текст бичсэн маа. Би бол ингээ айгүй ходоо те хоолны газруудаа ингэж review хийдэг. Гэхдээ ийм experience бараг тохиолдодоггүй. Энэ бол үнэхээр муу ресторан байсан ингээл хамаг имийг ингээл тэг муухай өнөртэй байсан, тийм байсан, ийм байсан ингээл амар ингээ сөрөг юмнуудыг бичсэн маа. Гэхдээ хамгийн сонирхолтой нь ингээ гэх юм бол энэ эмэгтэй энэхүү бичлэгээ энэ залууг одоо өөрийг нь expose хийсэн бичлэг хийсний дараагаар нь гаргаж байгаа бичлэг учраас бараг л ингээ хариугаа авах гэж байгаа юм шиг те бүр дургуун хөрсөн болохоор нэг хариугаа авах гэж байгаа юм шиг маягаар тэгж хийсэн бичлэг шиг харагдаж байгаа үстэй. Хэрвээ энэ эмэгтэй үнэхээр өөрийнх нь хэлсэн шиг те ингээд үнэхээр өөрөө оцсон чинь айгүй муухай хоолтой ч юм уу муухай байсан болохоор те за ингээд энэ ресторан ингэж доромжилж байхаар доош нь хийж ахаар ийм муухай сөрөг юм харуулж ахаар зүгээр ингээ бичлэг хийхгүй орхичоо гэж бодсон байж болно те. Гэтэ уул нь бол хүмүүс чинь тэрийгээ ингээд хэлж болно штэ те ингээд мессежчээд те хүүе ингээд таны хоолч нь бол надад үнэхээр таалагдсангүй тэгэхээр би бол үнэхээр ингээд үзэгчдтэй яг үнэнч байдлаар ингэж ханддаг учраас тэ үнэн зүйлүүдийг ингэж үзэгчтэй хүргэх хүсдэг болохоор би ингээд танай рестораны одоо сөрөг зүйлийг чи ярмааргүй байна тэгэхээр ингээд бичлэг хийхэ болчоо гэж уул нь бол тайлбарлаж тухайн үедээ хэлсэн бол бас арай өөр те. Тэгэд энэ эрэгтэйг заавал ингээд энэхүү зүйлийг гаргаж ирж ярьсны дараагаар ийм бичлэг хийж байгаа болохоор ингээд хүмүүс итгэхгүй байгаа байхгүй юу. Яг үнэнхээр муухай байсан бол биш зүгээр ингээд дургуун хүрээд өшөөгөө авах гад те чи юм уу миний тухай ийм бичлэг хийж гэнэ тэгвэл маа гэд ингээд хийж байгаа юм шиг те. Тийм байх гэж бол хүмүүс бодсон байгаа. За тэгээд энэ залуу бол энэ тухайга яг ингээ TikTok дээр авчраа TikTok дээр болохоор энэ бичлэгүүд нь бол ингээ бүр ингээ blow up хийсэн байгаа хгүй бүр амар их одоо үзэлтүүд яг аваад те. За тэгэнгүүт л энэ эмэгтэйгийн одоо TikTok-ыг нь олоод л хүмүүстэй Instagram энтрийг нь олоод л баахан юм бичээлстэй дайрч өгсөн байгаа хгүй. Тэгээд тэгсэн чинь энэ эмэгтэй болохоор ингээ энэ залуу руу DM бичээд хуваараа бичээд намайг өстө уучлаарай тэгээ би ингээ чамтай communicate хийх хэрэгтэй байжээ миний биеийн байдал айгүй муу байсан болохоор тэгээ эрүүл мэндийн явд айгүй муу байсан болохоор би ингээ юусоо чамраа хариу бичих тийм боломж олцсонгүй үнэхээр уучлаарай тэгээд над руу айгүй их тийм depth
threats ирж ингэж аахгүй одоо алан малан гэсэн тиймэрхүү сүрдүүлгүүд ирж байна. Тэгэхээр чи миний тухай хийсэн тэр хоёр бичлэгийг устгаад өчгдөхөө. Тэгээд оронд нь би чамд $300 явуулъя. Тэр хоолны мөнгө гээд $300 явуулъя. Түүнээс гадна өөрийнхөө та тухай хийсэн муухай бичлэгийг ингэж одоо устгая. Танад тийм гоё эрэг одоо тийм ревьютэй бичлэг хийж өгөө гэд тийм юм санал болгосон юм байна. Тэгээд энэ залуу бол тэрийг нугасаа хүлээж аваагүй. Тэгээд тэр бичлэгээ зур үлдээсэн. Тэгэд ийм зүйл болсон мэлээ. Тэгсэн чи яасан гэж манайха хамгийн амар юм нь энэ нэмэгтэйгийн бас нэг айгүй амар одоо нууцсан ч юм уу те гарч ирсэн байгаа хүмүүс олоод ингээд хаасайгүй тавьж эхэлсэн. Яасан гэсэн чи энэ нэмэгтэй бол энэ нэмэгтэйгийн найз залуу хоёр нь нэг хүний нохоог нь ингээд dog sit хийжсэн юм байна л да. Нэг husky байсан юм байна. Husky-г ингээд dog sit хийгээд ингээд төр гэртээ харж байсан гэсэн үгтэй. Тэгсэн чинь 10 хоног байх үедээ тэр нохоог нь алаа хийчихсэн гэж аахгүй. Яаж алсан бүү мэд. Тэр нохоо нь юунаас олж өгсөн бүү мэд. Ямар ч гэсэн тэ тэр хасгийн ямар ч гэсэн энэ хоёртой байхдаа тэр эмэгтэй найзлах хоёртой байх үедээ ингээд 10 оны дотор нас барчихжээ. Тэгсэн чинь тэр эмэгтэй зүгээр ингээд одоо малын эмнэлэг дээр аваачих ч юм эсвэл цагдаад удах ч юм юу ч юм те ямар нэг арга хэмжээ аваагүй зүгээр нас орчингууд нь чимдаанд хийгээд нөгөө эзэнд нь та нохооч өгчихсөн шүү гэд чимдаанд хийгээд аваад ирсэн гэж аахгүй өгцөн одоо биеийг нь цогцыг нь айгүй амар байгаа зү. Тэг хүмүүс тэр мэрийг нь илчлээ наац ч угаасаа айгүй амар эмэгтэй энэ төр гэд те баахан тийм юм одоо бичээд одоо хүмүүс тийм юмнуудыг бичлэг энэ төр хийгээд айгүйх одоо байш хийж байгаа criticize хийж байгаа энэ нэмэгтэйг болон энэ нэмэгтэйг нөхөр нь. За ийм тохиолдлууд бол айгүйх сонсогддог болсон манайхаа одоо энэ нэмэгтэй шиг иймэрхүү инфлюенсерууд янз бүрийн ресторанууд руу өөрснөө ингээд юм бичээлтэй хэдүүл хамтран идэхүү би та нарт ингээд бичээ хийгээд өгөөд үнгүй хоол идэж гэх юм уу те тэгэж хүмүүсээс үнгүй хоол авдаг. Эсвэл зарим инфлюенсерууд бүр айгүй амар заа. Ресторанууд руу өөрснөө очингуудаа юу яадаг гэж аахгүй. Баахан хоол авч идчихэд ингээд тооц нь хүрээд ирэнгүүт what гэл бүр ингээд гайхал те би төлнө гэж юу чи намайг хийгээд мэдгүй юм уу гэж бараг те би Instagram дээр тэдэн followersтай TikToker дээр тэдэн followersтай гэл те би зүгээр танай юу газрыг чинь ингээд хоолыг чинь таг хийгээд өгөө за ингээд пост хийгээд story хийгээд ингээд танайхыг таглчихаа тэр чинь л ингээд айгүйх танад тэ үйлчлүүлэгч оруулж ирж байгаа гэсэн үг тэ орлого оруулж ирж байгаа гэсэн үг би төлөхгүйгээд тэгдэг маш их зүйлүүд сонсогддог болсон. Сүүлдээ бүр ингээд тэ айгүй том ресторанууд тэ баг тийм юм тавьдаг болж байгаа гэсэн зарлал тэг инфлюенсеруудад ингэж тийм одоо юу гэж комп хийхгүй шүү табыг чинь тэг тооцоо гэж ингэж комп хийж өгөхгүй шүү тооцоогоо төлөх ёстой шүү гэдэг баг тиймэрхүү юмдаг тавьж байгаа гэсэн. Тэг одоо баг ийм амар тансаг ресторан гэдэг чинь fine dining бүр Michelin star ч юм уу тиймэрхүү ресторанд бүр сүлдээ камераар бичиж болохгүй болж байгаа гэсэн. Ингээд ресторанд нь орж хоол идэж байгаа үедээ ингээд уцаа гаргаж ирээ зураг мураг авах ч юм уу те бичлэгэн дээр хийх одоо боломжгүй болж байгаа гэсэн инфлюенсеруудаас болоод байгаа байхгүй айгүй амар тийм viral болцсон байгаа зү. Үүнтэй адилхан зүйл бас нэг Vincent гэдэг залуу саяхан тохиолдсон. Нэг бас нэг 2-3 сар 8 сард болсон тохиолдол байгаа. Бас л Нью-Йоркт болсон. За нэг залуу гарч ирээд л бас нэг өөрийгөө бариад өгсөн зэ яаж яхад энэ залуу зэ айгүй тэнэг Vincent гэдэг нэг Аз залуу байгаа байхгүй Asian American залуу. Тэгснээ гарч ирэл өөрөө бичлэгээл манайхаа ингээд сайхан шинээр нэгдсэн Нью-Йоркт байдаг нэг кафе над руу холбоо бариад манад хурж ирээд French toast идээд үзээч гэж одоо хэлсэн. Тэгэхээр нь би хариу бичээд ингээ өөрийнхөө үнэлгээ хэлсэн гинэ. Би одоо story хийх ч юм уу пост хийхдээ ийм үнэлгээтэй байдгаа гэд явуулсан чинь тэр ресторан тэр кафе над руу бишэнгүүтээ өө яна манайх тийм одоо бажет байхгүй бид нарт одоо тийм мөнгө авахгүй тэгэхээр боломжгүй юм байна. Гэхдээ та чи ингээд тэг хурж ирээд үнгүү өнтэй ингээд French toast идэхийг хүсвэл идэрэ гэдгсэн байна. Тэгэхээр энэ залуу за яг би ингээд очиж идвэл идэ French toast чи ингээд try хий гэхдээ би яг нэг story хийнэ гэж бол амлаж чадахгүй. Хэрэв би үнэхээр наад French toast чинь тэг хоол чи надад таалах юм бол I might be able to гэж аахгүй би ганц хоёр story хийж магадгүй гэж хэлсэн байхгүй яг yes or no биш те магадгүй гэж хэлсэн байгаа байхгүй. Гэхдээ би ингээд найзтайгаа очноо тэгээд 2 French toast болон 2 уух юм өгөөрэй гэдгсэн мэн л да. Тэгсэн чинь нөгөө хүмүүс нь өөрийг нь зөвшөөрсөн гэж тэгсэн байхгүй. Тэр кафенд хүлээн зөвшөөрөөд тэгээд цаг тохироод ингээд яваад очсон чинь тэр бариста нь артлан нь ажиллаж исэн хүн нь ингээд бүр гайхаад те манай захирал таныг хэлэхдээ таныг өчтөр ирэх хэрэгтэй байсан гэсэн. Тэгээ одоо ингээд боломжгүй одоо ингээд танд үйлчлэх боломжгүй гэж хэлсэн. Тэгэд ингээд намайг гаргачих тийм да би тэгэд гараа явсан гэд те. Өстой тэний кафе байлаа энэ төр гэд нэг тийм доромжилсан маягаар тэр кафег ингэж битсэн. Тэгсэн чинь яг үнэндээ бол шал өөр байсан юм байна лээ.
Тэ нэг залуу байдаг хгүй би тэр залууд айгуу дуртай. Influencer-уудыг call out хийдэг, influencer-уудыг одоо expose хийдэг, influencer-уудын эсрэг байдаг гэсэн үг заяа. Тим залуу байдгийн. Тэгсэн мөртлөө өөрөө TikTok дээр айгуух followersтэй ямар шоу төрлийн контент хийдэг вэ гэхээр яг influencer-уудыг call out хийж байгаа тиймэрхүү контентуудыг хийдэг. Тэгээ дандаа ингэж хэлдэг заяа. Come with me to try out the new cafe гэж ч юм уу те. Come with me гэж эхэлдэг. Ягаад гэвэл influencer-уудын нэг tone гэж байдаг те. Бараг л бичлэг болгоно. Come with me to go to blah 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 гэлтэй нэг дандаа тэгж ярьдаг штэ те. Тэгж бичлэгээ эхлүүлдэг influencer-ууд. Тэнгүүд тэгж бүр шоолж бичлэгээ хийдэг. Come with me to address the influencer who called out a small business for making him pay for his own food. Тэр залуу, Daddy гэдэг нэртэй тэр залуу тэр кафе руу бүр ингээ холбогдоод. Заяа. Яг үнэхээр юу болсон юм бэ? Надад бүр скриншот энэ өгөөч гээд тэгээд нөгөө нэг кафе нь яг ийм юм болсон юм а гэд ингээд бүр хоорондоо бичлэлсэн тэр залуутай бичлэлсэн юм скриншот энтрүүдээ энэ залуу руу Daddy гэдэг залуу руу явуулаад тэр Daddy гэдэг залуу нь ингээд яг expose хийгээд бичлэг хийсэн байхгүй. Тэгээ яг юу болсон бэ гэсэн чи тэр DM-нээс нь харах юм бол энэ залуу $4,000 асуусан байгаа хгүй. Нэг пост хийхин тулд $4,000 асуусан гинэ. Тэгээ хамгийн гол нь энэ залуу тийм амар их followersтай залуу биш. TikTok дээр 127,000 followersтай байсан байхад тухайн үед. Тэгээ тэр бол тийм үнэлгээ асуугаад ахаар одоо их followers биш байгаа хгүй. Тэгсэн чинь нөгөө нэг кафе нь манай дуучлаараа манайх саяхан ингээд шинээр нээгдсэн ингээд айгуу тийм small businessтэй жижиг дунд бизнес болохоор тийм мөнгө одоохондоо алгаа. Гэхдээ ингээд хүсэж хурж ирээд одоо амтлахыг хүсвэл хэлээрэ гэхээр нь энэ залуу за тэгвэл яг би очиг гэхдээ найзтайгаа очиж 2 уух юм өгөөрөө 2 юм өгөөрөө энэ төр гэдэг зин тэгэхээр нь дуучлаараа манайх юм 2 юмнуудыг яах боломжгүй ганцхан танд л ингээд фүр аяр мөнгө өнгөө өгч болно чаднаа гэтгсэн мэн. Тэгвэл хамгийн гол нь за яг хөө тэгээд би яваад очиё. Гэхдээ би таад идлээ танай хоолой чи үнгүй идлээ гэд story хийж өгнө гэсэн баталгаа байхгүй шүү. Магадгүй гэдэг байгаа байхгүй аягуулсан. Тэгээд бүр яах гэдэг зүгээр хүний юмыг очиж ирэх гэдэг юм байна. Ямар ч story нэр хийхгүйгээр. Тэгээд энэ залуу өөрөө ирнэ гэсэн өдрөө ирээгүй өөр өдөр ирсэн гэж байгаа байхгүй юу. Тэгээд тийм асуудал үүссэн юм байна лээ. Тэгээд уучлаарай ингээд манайх тэр үнгүй хоолоо өгөх боломжгүй л гэсэн юм байна лээ. Тэгээд өөрөө худалдаа давж болох байсан. Тэгтэл тэр энэ залуу болохоор өөрөө худалдаж авах үгсээгүй. Тэгээд ингээд уутлаагаар явсан байхгүй. Тэгээд тэрийг нь бас ингээд expose хийж исэн. Тэгээд ийм мэдчлэн те манайхаа маш их олон зүйлүүд бол ингээд сонсогдох болсон. Ойрд тэгээд инфлюенсерүүд бол бүр арай л дэндүү болоод байна. За манайхаа хамгийн сүүлийнхаа драмаг яриа заяа. Тэгээд хэдүүлээ бичлэгээ дуусгая. Хамгийн сүүлийн маань драма болохоор Angel Tree Drama гэж байгаа юм заяа. За Angel Tree гэдэг нь юу вэ гэхээр ч тийм манайхаа. Тийм одоо албан ёсны одоо хөтөлбөр байдаг заяа Америкт. Юу вэ гэхээр одоо удахгүй шинэ жил болох гэж байгаа. Тэгээ Christmas-ийн 100 сарын баяр болох гэж байна. 100 сараар ч уул яадаг үлээ те. Хүмүүс чинь ингээл бие биендээ бэлэг өгдөг баяр те. Ингээл presents under the Christmas tree. Santa Claus is coming. Santa Claus is bringing presents гээл те. Santa Claus те өвлийн үгэн хурж ирээд танарт бэлэг авчирна гэж байгаа штэ те. Тэгээд хамгийн гол нь одоо unfortunate гэх юм уу те одоо ядуу зүдүү амьдралтай эсвэл одоо асрамжийн газарт байдаг ч юм уу эсвэл foster kids гэж байдаг манайхаа. Foster гэдэг нь юу вэ гэхээр Америкт бас байдаг тийм систем байхгүй. Манай Монголд тийм систем байдаг уу мэдгүй байна. Ямар ч байсан яг нөгөө нэг гэр бүлээсээ салжчихсан те эсвэл ямар нэгэн ээж аав байхгүй ч юм уу эсвэл нөгөө нэг ээж аав нь амар арх тамхи хэргэлдэг ч юм уу те одоо хар тамхи мансуурал бодис хэрглээд хүүхдүүдээ ингээд тэжээх чадваргүй болсон хүмүүсийн одоо хүүхдүүдийг нь одоо child protective services хурж ирээд эсвэл цагдаа магдагийнхан хурж ирээд аав явдаг шүү дээ те тэр үедээ ингээд асрамжийн газарт байхгүй байгаад одоо байлахгүйгээр foster care өгчдөг. Тэр нь юу вэ гэхээр зарим гэр бүлүүд зарим одоо жирийн хүмүүс гэсэн үг шүү дээ те. Би foster care parent баймаар байна. Foster эцэг их баймаар байна гэд одоо санал болгодог гэсэн үг. Тэгэд улсаас жоохон хэмжээний мөнгө авна. Тэднийх их амарх мөнгө авдаггүй юм шиг бол ямар ч улсаас жоохон мөнгө авна. Тэгээд тэр хүүхдүүдийг яг өөрийнхөө хүүхдтэйгээ адилхан байлгаад төр хугацаанд л байлгаж байгаа гэсэн үг. Нэг жил ч юм уу, 2 жил ч юм уу, эсвэл насанд хүртэл ч юм уу те. Тэгэж төр хугацаагаар байлгаад тэгэж одоо гэртээ байлгадаг хүмүүсийг foster parents гэдэг аахгүй юу? За тэгээд тийм одоо foster systemд байдаг хүүхдүүд ч юм уу те. Ингээд шинэ жилийг тэмдэглэх боломжгүй тийм хүүхдүүдэд бэлэг өгөх зорилготой тийм Angel Tree гэдэг хөтөлбөр байдаг. За тэр нь юу вэ гэхлээр
одоо том дэлгүүрүүд рүү оронгууд одоо Target ч гэдэг юм уу том сүлжээний дэлгүүр, эсвэл Walmart гэсэн тийм дэлгүүрүүд рүү яваад оронгууд яг энэ шинэ жилийн үеэр нэг 11 сараас эхлээд байж байдгийн засцсан тоглоом юу лээ засчихсан ёлк байгаа юм мод. Тэрэн дээр нь баахан ийм цааснууд байж байдаг заяа. Тэгээд тэр нь болохоор одоо тэр цааснуудыг нь авангууд одоо ийм хүүхэд тийм ийм нэртэй хүүхэд тэдэн настай ийм одоо юу юм бэ Chloe гэдэг охин 8 настай охин одоо ийм зүйлүүдийг хүсэж байна гэд ингээд бичсэн байдаг аахгүй юу. Тэгээд тэрэн дээр нь болохоор тоглоом ер нь ихэнхдээ want буюу яг тэр хүүхдийн хүсэж байгаа юм. Тэгэхээр хүүхэд юу хүсэх вэ? Ер нь бол одоо жоохон эмэгтэй хүүхдүүд бол будаг шуунх ч юм уу тоглоом Барби энэ төр л хүсэн штэ тий. Тэнгүүтээ need буюу яг тэр хүүхдэд хэрэгцээтэй зүйлс. Тэр нь болохоор өмд цамц ч юм уу тий гадуур өмсөх өвлийн хүрдэг байхгүй байгаа ч гэдэг юм уу тий. Тийм одоо юм ингээ ангилчихсан жагсаалт байж идэг аахгүй юу. За тэгээд хүмүүс тэр дэлгүүрээр зочилж байгаа хүмүүс хэрэг хүсэх юм бол ингээд сайхан үйл хэмээр санагдах юм бол тэндээс тэр ёлкноос тэр нэг одоо цаасыг нь очиж аваад тэр хүүхдэд зориулаад тэр зүйлүүдийг нь авч өгнө гэсэн үг. Дэлгүүрээс ингээ авлаа, худалдаж авлаа. Тэнгүүдээ сайхан боож баглаад тэр нэг дэлгүүрт нь байдаг хэсэг байдгийн. Яг тэр Angel Tree тэр бэлгэнүүдийг авчирж өгөх ёстой. Тэр хэсэг байдаг. Тэрэн дээр ингээд боосон бэлгэнүүд аваачаад тэр цаасаа аваачаад би энэ хүүхдэд ийм бэлэг өгж байгаа маа гэд ингээд боогод өгдөг. Тэгээд тэр бэлгэнүүд нь цаашаага одоо яг тэр очих хөстө хүүхдүүд рүүгээ очдог гэсэн үг. Тийм айгу хөтөлбөрөд байхгүй айгу гой хөтөлбөр байгаа зү тэ. Тэгээд би бол энэ жил тийм хөтөлбөр хий гэж бодож байгаа. Би ер нь дандаа энийг хийдаа гэж бодоод байдаг байсан. Тэгээд энэ жил бол яг хий гэж бодож байгаа. За тэгээд яасан бэ гэхээр ойрын үед бол тэ ойрын хэдэн жилүүдэд бол одоо тиймэрхүү TikTok айгүйх гардаг болчихсон. Одоо хүмүүс хэрхэн ингэж Angel Tree хүүхдүүдэд бэлэг сэлт өгж байгаа вэ? Ямар зүйлийг одоо ингэ худалдаж авч өгж байгаа вэ гэдгийг бүр ингэ контент болгоод ингэ бичлэг хийгээд тавьдаг. Айгүйх инфлюенсерүүд энэ төр хийдэг байхгүй юу? За тэгсэн чинь нэг эмэгтэй тэр эмэгтэйгийн TikTok handle нь болохоор It's Cookie Dough гэдэг нэртэй байсан юм заяа. Энэ эмэгтэй нөхөртөөгөө очиод Target дээр очсон байсан юм а. Дэлгүүр дээр очиод ингээд би тэр ингээд Angel Tree хийхээр шийдлээ. Тэгээд хоёр хүүхдээ сонгож авсан гэж аахгүй. Нэг эрэгтэй нэг эмэгтэй хүүхдээ ингээд сонгож авсан гэж цаасаа ингээд харуулж байгаа юм. За тэгснээ бит хоёр бол ингээд дандаа хөвгүүдтэй болохоор ингээд охинд эмэгтэй хүүхдэд ерөөсө шопинг хийж үзэж байгаа. Тэгээ одоо анх удаага хийж үзэх чинь энэ төр гэл тэгж байгаа байхгүй. Тэнгүүдээ за эхлээд хэдүүлээ охиноос нь эхэлцгээе гэл. Тэгснээ уул нь тэр цаасан дээр бичсэн байгаа байхгүй юу? Minimum $30 гэсэн байгаа байхгүй юу? Ядаж дор хаяж $30 үрээрээ зарцуулаарэ гэд ингээд бичсэн байгаа байхгүй юу? Цаанаас нь бичсэн байгаа байхгүй тэр хөтөлбөрөөс нь. Тэгсэн чи тэрийг уншингуудаа okay. We're gonna aim for 30. Яг бид нарт $30 л багтаах гэж үзэнэ тэгвэл гэж байгаа байхгүй. Тэг хүмүүс бүр ингээд айгу тэрэнд дургу ханцаа. Тэгээд тэр баахан л юм жагсаацсан байгаа штэ тий. Тэгээд тэр эхнүүдийг $30 багтааж авна гэж бол байхгүй те. Хүнд тэгээд сайхан стайл гаргаас туслах гэж байгаа бол те $30-аас илүү нэг мөнгө гаргачих хэрэгтэй үстэй. За тэнгүүтээ ингээл харангуйта тэр охиных нь жоохон охины битсэн ингээл жагсаалыг харангуйт хүүе энэ охин чи ямар хин бичээвэ өстой. She has a very hefty list энэ төр гэлдэг байхгүй. Үнэхээр айгу тийм их зүйлүүдийг битсэн байх шүү. Их зүйлүүдийг шаардсан байх шүү гэд. Тэгээд заавал тэр айгу олон юмнуудыг бичиж жагсаалаа гэд тэр бүх зүйлийг авч өгсөй гэсэн үг биш байхгүй. Зүгээр ингээд сонголтуудыг өгж штэ. Би ийм юмдаг хүсэж байгаа. Гэхдээ алийг нь авч өгч болно гэж одоо тэгж байгаа. Тэрнээс бол тэр листэн дээр байгаа бүх зүйлийг нь авч өгсөй гэсэн үг бол биш байхгүй. Тэгсэн чи ямар хин бичээвэ энэ гэл те. Ерөн тэр арай төрн жоохон хүмүүсийн дургуй хүргэсэн гэсэн үг. За тэгсэн чи энэ охин нэг Baby Alive гэдэг тийм брендийн хүүхэлтэй байдаг юм байна л да. Тэр хүүхэлтэнд нь зориулсан айгүй хүмүүс байдаг юм байна л да. Одоо ингээд живч гэдэг юм уу тэр хүүхэлтэйд нь зориулсан уугч гэдэг юм уу тэр хүүхэлтэйд нь зориулсан ийм энэ гэдэг айгүй хүмүүс байдаг юм байна. Гэтэ яг тэр Baby Alive гэдэг брендийн доол юм байна хүүхэлтэй. Тэгсэн чи тэр энэ хүүхэл Baby Alive гэдэг ахын тэр нь байхгүй байна гэл. Тэгснээ өөр хүүхэлтэй нэр очингуудаа энэ хүүхэлтэй бол яг тэр Baby Alive гэдэг байгаа хүүхэлтэйт нь бүр яг адилхан харагдаж байна. Гэтэ $10 хямдхан юм байна. Тэгээ яг off brand on brand гэж байдаг. Одоо брендийн зүйлүүд гэлтэх юм бол одоо Johnson & Johnson гэдэг тэ одоо брэнд ааштай. Тэрний одоо Pampers ч юм уу тэ жих байла гэж бодъё. Тэнгүүтээ off brand гингүүд яг тухайн дэлгүүрийнх нь одоо Target гэдэг брендing яг адилхан төрлийн жих байж байгаа байхгүй юу. Тэгээд Johnson & Johnson-х нь болохоор яг брендийнх нь болчихж байгаа юм. Name brand гэдэг юу лээ? Яг тэр store brand гингүүдтэй яг тэр Target гэдэг дэлгүүрийн брэнд гэсэн үг.
брендинг гаргаж байгаа адилхан төрлийн одоо ер нь бүтээгдэхүүн маш та тий. Гэтэ ер нь бол юу н store брэнд нь арай илүү хямдхан байдаг байхгүй юу? Нөгөө name брэндүүдээ бодох юм бол тэгсэн чи тэр эмгтээлж авахгүй. Заавал Baby Alive гэдэг брендийг авах хэрэгтэй юм бах та. Энэ нь арай хямдхан юм байна тэр гэж заяа. Тэгснэ тэр мэрийг авах гээд тэгж агаад баахан ингээл явж яснаа. За ерөөсөө ингээд энэ зүгээр нөгөө нэг off brand-ыг нь авчий гээл те тэрийг аваад нэг ганц хоёр өөр тоглоомнууд аваад за одоо ингэ болъё гэдгсэн чинь нөгөө нэг нөхөр нь хэлж байгаа юм шиг байна. Өө би ингээд онлайнаар харсан чи яг тэр охины хүсэжсэн те тэр Baby Alive гэдэг яг тэр доол нь бол байна гэтгсэн байл та. Тэгсэн чинь за тэгвэл наадхыг чи авах юм уу онлайнаар эсвэл эднэрийг авах юм уу энэ гурван тоглоомыг авах юм уу гэд. Тэгсэн чинь тэр за эрэхтэн нөхөр нь болохоор за яг энийг л авъя энийг л ганц тоглоомыг л ордер хийгээд гэсэн байна. Тэгсэн чинь энэ юмхтэй хэлж авахгүй. За тэгвэл наад охин чинь тэгээд шинэ жилийн ганцхан л бэлэг онгойлгох нь өштэй гэж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл тэр хүүхэлтэй нь онлайнаар авж байгаа нь яг л $30 нь таарсан юм шиг байгаа юм. Тэгсэн чинь за тэгвэл яг л $30 таарчлаа одоо наадах чинь ингээл наад охин чинь ганцхан л бэлэг онгойлгох юм байна шүү. Окей гэд шийдчихэж байгаа байхгүй юу? Тэгээд цаашаага ингээд яваад за одоо хэдүүлэх эрэгтэй хүүхдэд нь тэ юм авч өгье гэдгснэ. Харалтай эрэгтэй эмэгтэй хүмүүсээ одоо ялгаа гэж тэ энэ эрэгтэй хүүхд болохоор хөөхөн ингээд дөрвөн юм л жагсаасан байгаа байхгүй тэ. Тэр охин шиг айгүй хэм жагсаагаагүй ингээл тэгснэ. Одоо удирдахтай машин бөмбөг гэсэн юм шиг байна. Тэгэд дөрвөлнгийн аваад өгчий гэхгүй байгаа байхгүй энэ эмэгтэй бас л тэ $30 багтаах гадал ядаад тэ. За тэгснэ. За би ингээд удирдахтай машин харсан чинь $30 болчлоо. Тэгэд Walmart явж үзье гэж бодож чинь ягаад гэх юм бол ядаж нэг арай хямдхнаар авах юм бол өөр юм авч өгч хүрнэ. Тэгэд би энэ хүүхдийг бол ингээд шинэ жилээр ганцхан бэлэг онгойлгох гэхээр айгу муухай санагдаад авахгүй. Тэгэхээр ер нь арай жоохон хямдхан машин авч өгөхгүй өөр дэлгүүр явж үзье гэж тэгж байгаа байхгүй. Тэгээ айгу муухай гадтай нөгөө эмэгтэй хүүхдэд болохоор те ганцхан тоглоом өгнө гэж шийдчихсэн байгаа шүү дээ те. Тэгсэн мөртлөө эрэгтэй хүүхдэд нь болохоор би энэ эрэгтэй хүүхдийг ганцхан бэлэг онгойлгосоо гэж хүсэхгүй байна. Тэгэхээр арай жоохон өөр хямдхан зүйлийг авчаад дахиад нэмээд юм авч өгье гэсэн утгатай зүйлийг хэлж авахгүй. Тэг хүмүүсээ айгу дургу өрсөн. Тэг ямар ч гэсэн нэг ингээл бичлэгээ дуусгасан байгаа байхгүй. Тэг хүмүүс бол энд амар дургуцлаа одоо хүргсэн. Тэг яагаад вэ гэхээр те хэрэг үнэхээр ингээ хүн сайхан юм хийх гэж байгаа бол те ингээд charity одоо юм donate энэ хийх гэж байгаа бол яг чин сэтгэлээсээ хийх хэрэгтэй те. Тэр хүүхдүүд ингээд баахан юмнууд бичсэн байгаа бүгдийг нь авч өгөхгүй байгаа ч гэсэндээ бас нэлээд ганц хоёр тэ юмнуудыг аваад өгчих хэрэгтэй штэ тэ тэгж яхад бүр ингээл амар мөнгөндөө татханал $30 багтаана гээл тэ тэр хүүхэд ганцхан бэлэг онгоолгон гэж бодлоо айгу муухай газтэй тэ тэрэн дээр нь хүмүүс айгу дурууцсан байхгүй тэгэд хэрүү наад цаасан дээр нь байгаа юмнуудыг нь авч өгч чадахгүй юм бол буцаагаад аваачаа тавиа ягаад гэх юм бол яг үнэхээр afford хийж чадах үнэхээр авч өгөх чадaltaй хүсэлтэй байгаа хүмүүс аваад наадхыг чинь наад охинд чинь яг хүсэж байгаа юмдаг нь аваад өгнө штэ. Чи ингээд хүмүүсийн боломжийг булааж аваад тэр охинд юм худлагаас авч өгж байгаа юм болоо тэр юмыг авчингуудаа энэ охинд ганцхан бэлэг уудахтай яадаг ингээд те. Тэгэж амар хүмүүс шүмжилсэн байгаа. Тэгээд айгүй хүмүүсээс шүмжлэл аваад унсан чи угаасаа гэж өөрийгөө өмөрөлдөө бахан бичлэг хийж байгаа байхгүй. Тэрэн дээр болохоор те би ерөөсөө те ганцхан тийм тоглоом авч өгч хэлээгүй би ингээд дараад нь дэлгүүрээс гарчаад онлайнаар өөр юмуд авч өгөх гэжсэн зүгээр ингээд ганц бичлэг үзчихээ тэрэнд итгээд тахтай яадаг юм дэрэг те нэг тиймэрхүү өөрийнхөө өмөрсөн юмд хэлсэн байх лээ те хүмүүс бол тэрэнд нь итгээгүй угаасаа л яг л ганц бэлэг авч өгнө гэлэн угаасаа ингээд харуулсан байгаа штэ те бичлэгэн дээрээ тэмүүтэ бүр энэ нэмэгтэй ингэж хэлж байгаа байхгүй яг үндэ бол би бүр энэ Angel Tree гэдэг энэ одоо хөтөлбөрт donate хийхийг ч хүсээгүй. Манай нөхөр л өөрөө ингээд энэ Angel Tree одоо donate хийгээдсэн. Би бол энэ шинэ жилээр Animal Shelter тэ одоо ингээд амьтдын байлгах газарт ингэж юу хийх асрамжийн газар ингэж мөнгө хандуулахыг хүсэж ирсэн. Манай л нөхөр л ингээд Angel Tree хийгээдсэн болохоор би хийсэн ингээд баг хүүхдүүдэд тусланаас амьтдад туслан дээр энэ гэсэн ухаантай тим юмудыг яриад хүмүүсийн бүр дургу хүргэсэн байгаа. За тэгсэн чинь энэ нэмэгтэй тэгээ яасан бэ гэхээр TikTok-ийнхоо нэрийг нь өөрчлөөд заяа. Өөрийнхөө нэрийг өөрчлөнгүүтээ be the change you wish to see гэдэгтэй тийм нэртэй болгосон байгаа хөө. Тэр нь болохоор те та нар өөрийнхөө одоо харахыг хүсэж байгаа тэр өөрчлөлт өөрснөө эхлээд байгаараа гэсэн утгатай зүйлийг хэлсэн байхгүй юу. Хэрвээ өөр тийм өөрчлөлтийг харахыг хүсэж байгаа бол өөрөө эхлээд өөрчлөлтөө хийх гэсэн утгатай тийм нэрийг ингэж тавингуудаа баахан бичлэгүүдээ ер нь өөрийнх нь пэйж дээрээс бүх бичлэгүүдээ хайд хийчихсэн байна лээ. Нуучсан байна лээ. Тэг ямар ч гэсэн ингэж хүмүүсийн уурыг маш их хүргэсэн юм манайхаа. Тэгээд ийм байна. Та нар энэ тал дээр бол юу гэж бодож байна?
бас. Тэгээ ер нь гэтээ энэ эмэгтэй л айгу муухай болохлээс биш Angel Tree гэдэг энэ хөтөлбөр айгу гоё хөтөлбөр байгаа зү. Тэгээ ер нь айгу их инфлюенсерүүд очиж ингээд юм худалдаж авч өгдөг. Тэгээд нэг эмэгтэй байдаг юм аа амар их Angel Tree хийдэг заяа. Тэгээ тэр хүүхдүүдэд айгүй хөөрхөн амар их юмд авч өгдөг заяа. Хүссэн бүх юмыг нь авч өгвөл тэгээ тэр хүүхдүүд ч угаасаа амар баярлан тодорхой шүү дээ. Тэгээ бас ингээд шинэ жилийн үеэр хүүхдүүдийг баярлуулж байгаа нь бас айгүй гоё хэрэг. За, ийм байна манайхаа. Өнөөдөр та бүхэндээ ингээд influencers in the wild боёо инфлюенсеруудын бүр галзуураад солиороод байгаа. Тэгээ өөрсдөө бүр ингээд аюу их юмд бодчихсон сонь сонь үйлдэл хийдэг тим зүйлүүдийг нь ярьж өглөө. Тэгээд өнөөдрийн ярьсан сэдвүүд бол бүгдээрээ саяхан бүр ингээд дөнгөж сая өнгөрсөн 7 хоногт бүр ингээд баахан TikTok-оор viral болсон тим сэдвүүд байгаа. Тэгээд ямар юм халуун дээрээ гэж байгаа юм шиг тий би бүр ингээд халуухан байгаа дээр нь энэ хүү топикийг та нартаа ярьж өгье гэж бодлоо. Зэмнэхаа та бүхэнд маань бичлэг таалагдсан байх гэж найдаж байна. Хэрэв бичлэг таалагдсан бол лайк дараарай. За тэгээ channel дээрээ subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараарай. За миний Instagram account right here. Instagram-ыг нь бас дагаарай. За ингээд дараагийнхаа хоболонгаараа цааш хэмжлэгтэйгээ уулзалтлаа. Түр баяртай.